За манай багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтийн хамт олон маань байна уу? Агаар захирал байна уу? Нита камер нэгтэн. Сайха хаагал. Тарин юм. Тэг. Бас миний энэ камер идэхгүй бат өндөө өндөө болоо. За камераны хийх хөг нь хүмүүст байгаа да. Амаа хэд нэг боломжтой багшаа. Энийх нь. Өөрөөс. Наанасаа өөртөө л нэндэ. Бен бен. Бено. Бено. За. Лавга хоёр захирлын зүг хэлэх гэж хөтөлбөрт байгаа. BMD хэмээн байна уу? Ариун бол руу шүү та хэлэх үү? Оо. Сайхин BMT-ийн лог хоёр багшийн дотор байсан мэйл юу бичсэн байна те хажууд талд чат бичсэн харагдсан. Чат бичсэн байна уу те? Тий. Бичлээ эхлүүлсэн юм уу те энд? Бичлэгээ эхлүүлсэн байна. За. Лог хоёр захирлынд чат бичсэн байхыг утгад нээж үг хэлэх байхаа. 2 цагтны 4 минуттай байна. Тэгэхээр тэрийг хүлээж байгаа юм болов? Аби залхаад. Аа, ойлголоо. Сайн байна уу? Сайн байна уу Ариун Булрагшаа? Сайн байна уу Цэрэнч Мөрөө? Сайн байна уу? Сайн байна уу? Та хэд ажил өндөр үү? Ажил өндөр, та бүгдийн ажил өндөр үү? Өө өндөр өндөр. Тагаа сарын бэлтгэл бас сайн уу? Өө дэлгүүд ажиг уу? Ажиг уу яа? Ажиг уу ажиг. За 2 цагтаа л эхлэе та тий? 2 цагтаа эхэлье. 60 хүн байна. Дахиад жоох орж ирэх юм болоо? Тий, орж ирэх хаа. Хүч нэр маань нэмэгдээлх шиг.
За бүгд эхлэх 2 цаг болсон байна. За эхэлье. За юуны өмнө өнөөдөр сургалтанд хамрагдаж байгаа өөрийнхөө цаг завыг бас гаргаад тийм ээ. Өөртөө хөрөнгө оруулалт хийж байгаа та бүхэнд нийт багш нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. За мөн энэхүү сургалтыг зохион байгуулахад эмчилгээ үйлдвэрлэн ажиллаж байгаа Багшийн мэрэгчлэл дэвшлүүлэх институт Эд бодлосоо тийм багшийн хөгжлийн албаны хамт олонд мөн энэ үдэ мэндийг хүргэе. За намайг Бүрэс өрнгийн Цэрэн Чимд гэдэг шинжлэх ухааны технологийн сургуулийн нээлттэй бодлосоо тийм ажилтдаг ийм хүн байна. За өнөөдрийн одоо сургалтыг би өдөрдөн явуулгоно. За та бүхэн дэлгэсэн дээр харж байгаа бах багшийн мэрэгчлэл дэвшлүүлэх институт болон Дэд бод Шинжлэх ухааны технологийн их сургуулийн нээлттэй боловсролын төв хамтраад 2021 оноос хойш 6 багц сургалтыг ингэж төлөвлөж явуулж байгаа. За бид бол багшлуугаа суралцуулж шилжих шилжилтийг хурдсахын тийм ээ 21-р зууны дижитал технологи багш сургуулийн багш судалгааны бүхэн судалгааны чадварыг хөгжүүлэх гэсэн өмнөх эхний 3 багц сургалтыг бол 2021 онд явуулсан. За энэ жил бид 22 онд буюу энэ 2 сар 1 сар, 2 сар, 3 сар тийм ээ. Энэ хугацаанд бол энэ үлдсэн 3 багц сургалтыг зохион байгуулахаар ингэ төлөвлөж ажиллаж байгаа. Тэгэхээр энэхүү багц сургалтууд маань яг энэ өнөөгийн бидний цаг үед явагдаж байгаа дээд боловсролын томоохон шилжилтүүдтэй бол уялдаж энэхүү сэдвүүдийг бол авсан юм байгаа. Жишээ нь багцлуугаа сурцуул шилжих шилжилт гэдэг бол энэ багш хүн багшаасаа сурцуул одоо сургам заах арга зүйтэй тийм ээ. Энэ сурахын хүн болох ёстой гэдэг энэ том шилжилтийг хурцсах үднээс явуулсан байх чинь. За түүний дараа бол энэ багш хүн энэ дижитал шилжилтэнд бас тасан зохицуул байх ёстой гэж хоёр дахь багц бодлыг явуулсан тийм ээ. За гурав дахь нь бол одоо ихтэй сургууль бол энэ сургалтын их сургуулаас судалгааны их сургууль болох гэж байна. За энэ зориулсан бас чадварчлах сургалт явуулъя гэх мэт. За өнөөдрийн сургалт бол хүн төвтэй өөрчлөлтийн менежмент гэдэг 4-р багц сургалт бол эхэлж байна. Тэгэхээр дээрх одоо том парадигмын шилжилтүүдэд ерөөсөө дасан зохицох түүнд одоо манлайж оролцох энэ багшийг одоо хэрхэн өөрчлөх юм бэ? Тийм ээ тэр багшийг яаж хэрхэн хөгжүүлэх юм бэ? А цаашлаад энэ багшийн манлайлал багшийн хөгжлийн асуудлуудад одоо юуг анхаарах ёстой вэ гэсэн энэ сэдвүүдийг өнөөдрийн байдлаар хамрах болно. За суралцсан үр дүнг бол харуулж байна. За энэхүү 3 өдрийн сургалтаар бид бүхэн бол энэ багшийн
манлайллын ур чадрыг дэвшлүүлэх багшийн хөгжлийн асуудлууд. За цаашлаад сэтгэл судлал тийм ээ. А энэ багшийн одоо сэтгэл зүйн асуудлууд. За ингээ багшийн ёс зүй гэх мэт олон сэдвүүдийг хамарч бол ярилцах болно. За өнөөдрийн сургалтаар бид бүхэн бол үндсэн 3 сэдвийн хүрээнд ярилцах болно. За эхнийх нь бол энэ манлайллын шилжилт. Дархны шинжилгээ ухааны технологийн сургуулийн багш Бац Цэцэг багш бол ихтгэл тавих болно. За үүний дараа миний би багшийн манлайлал зүгээр ихтгэл тавих болно. За ингээд сүлд нь бол Ариун Болдор багш. За ийм хоёр сэдв байгаа мэн уучлаарай. Хоёр сэдвийн хүрээнд өнөөдөр бол ярилцах юм байна. За ингээд сургалтыг албан ёсоор нээж үг хэлнэ үү хэмээн одоо багшийн мэрэгжлийн дэвшлүүлэхэд дээд боловсролын багшийн хөгжлийн албаны дарга лав гэр таны гүрийа. За баярлалаа. Цэрэнжим төгшөө би дэлгэцээ авцгаа та. За. Дэглээ би дэлгэцээ авчлаа. За. За сайн бацхан уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтийн дээд боловсролын багшийн хөгжлийн албанаас шинжлэх ухааны технологийн их сургуулийн нээлттэй боловсролын төвтэй хамтран 2021-22 оны хичээлийн жилд нийт 6 багц одоо 30 модул сургалтыг зохион байгуулахаар төлөвлөсөн. За энэ төлөвлөгөөний дагуу өнөөдөр одоо дөрөв дэх модул сургалт буюу одоо хүн төвтэй өөрчлөлтийн менежмент гэдэг сургалт маань эхлэх гэж байна. Ингээд энэ сургалтыг бас өдөртөн чиглүүлж 3 өдрийн сургалтыг өдөртөн зохион байгуулах шинжлэх ухааны технологийн их сургуулийн одоо нээлттэй боловсролын төвийн болон бусад одоо салбар сургуулийн багш нартай талархал илэрхийлье. Мөн одоо өнөөдрийнхөө сургалтанд одоо яг цагтаа бүртгүүлж орж ирсэн багш нартай бас талархал илэрхийлье. Тэгэхээр үндсэндээ 60 гаруй ихтэй сургуулийн одоо 200 орчим багш энэ удаагийн сургалтанд бүртгүүлсэн. За мөн одоо багшийн мэрэгжил дэвшүүлэх институтийн сургалт хариуцсан арга зүйчд бас энэ сургалт маань хамрагдж байгаа гэдгийг бас хэлэх байна. За ингээд энэ удаагийн сургалт үйл ажиллагааны өмнө одоо багшийн мэрэгжил дэвшүүлэх институтийн дээд боловсролын багшийн хөгжлийн албанаас одоо хийж байгаа үйл ажиллагааны талаар маш товчхон мэдээллийг бас та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. Тэгэхээр 2021 онд одоо багшийн мэрэгжил дэвшүүлэх институтийн дээд боловсролын багшийн хөгжлийн албанаас ихтэй сургуулиудтайгаа хамтран одоо цахим сургалт хилцүүлгүүдийг бол зохион байгуулсан. За түрүүн одоо цэрин чимд багш маань бол дурдсан. Багшлуугаа суралцгын шилжилтийг хурдасгах нь 21-р зууны дижитал технологи багш сургуулийн багш, багшийн судалгааны чадварыг хөгжүүлэх нь гэдэг энэ 3 модул сургалтыг бол бид 9 одоо 10 11 сарудад бас амжилттай зохион байгуулж багш нараа хамруулсан байгаа. За үүнээс гадна бас одоо анагаах шинжилгээ ухааны үндэсний их сургууль, дотоод хэргийн их сургууль гэдэг сургуулиудтай хамтс Монголын их сургуультай хамтсан одоо сургалтуудыг бид зохион байгуулж байгаа. Нийт одоо 2021 онд бол цахим сургалтаар 51 ихтэй сургуулийн 1470 гаруй багшд одоо хүрсэн гэсэн ийм тоо мэдээлэл байна. За мөн одоо орон нутгийн нийт одоо 9 аймагт үйл ажиллагаа явуулж байгаа 15 ихтэй сургуулийн 200 орчим багшд бас одоо орон нутгийн багш нарт зориулсан сургалтыг одоо 4 одоо модулаар зохион байгуулахаар төлөвлөсөн. За үүнээс бол 12 сард одоо эхний 2 модул юу сургам заах арга зүй, суралцгыг багшлах үе, боловсролын чиг хандлага, багш мэрэгжлийн тасралтгүй хүртэл гэсэн сургалтуудыг бол зохион байгуулад явсан байгаа. За одоо энэ 2022 онд бол одоо судалгааны шинжилгээ арга зүй, туршлага, статистик боловсруул, цахим сургалтын арга зүй гэсэн сургалтуудыг бол бас 1-5 сарын хооронд зохион байгуулахаар ингээд төлөвлөд байж байгаа. За мөн одоо архитект сургуулийн багш нарын судалгаа туршлагыг одоо түгээн дэлгэрүүлэх харилцан одоо туршлага солилцох зорилгоор science цурал хилцүүлгүүдийг бол зохион байгуулсан. Нийт 2021 онд одоо 9 удаагийн хилцүүлгээр 80 гаруй архитект сургуулийн 3187 багш бол хамрагдсан байна. Ингээд үндсэндээ 2021 онд одоо хийсэн ихтэй сургуулийн багшийн хөгжил дэмжлэг үзүүлэлт хэлээр хийсэн ажлуудаа багцлаад үзэх юм бол нийт 80 гаруй ихтэй сургуулийн 4700 гаруй багш буюу одоо нийт 2021 оны статистикээр бол 7143 ихтэй сургуулийн багш байгаа. Үүний одоо 65.7% нь бол бас одоо хүрч ажилласан байна гэсэн ийм тоо мэдээллүүд байж байна. За та бүхэн бол бас манай хас зохион байгуулж байгаа ихтэй сургуулиудтай хамтран зохион байгуулсан энэ science хилцүүлгүүд нь бас ихтэй хамрагдсан санал бодлоо солилцдог бага. За мөн бидний одоо энэ удаагийн төрөн цэрэнчмэд доктор бас хэлсэн 6 багц 30 модул сургалтынхаа
дараа одоо яг энэ сургалтаас сурч мэдсэний ажлын байрн дээр хэрэгжүүлэх, түгээн дэлгэрүүлэх чиглэлийн ажлуудыг бол ихтэй сургуулиуд бас нэлийн өтөвтэй хийж байгаа. Соёл урлагийн их сургууль, үндэсний батлан хамгаалах их сургууль, Шихий хотын их сургууль, за хөдөө аж ахуйн их сургууль, дахны технологийн сургууль гэх сургуулиуд бол бас энэ чиглэлээр багш нартаа сургалтуудаа дамжуулах сургалтуудаа хийгээд за ингээд мөн холбоотой тайлан мэдээд энтрийг бол хэлгээгээд явж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол гол нь сургалт зохион байгуулад дараа нь одоо сургалтаас тэр сурч мэдсэн ажлын байранд одоо хэрэгжүүлэх, за хичээл сургалтынхаа үйл ажиллагаанд тусгах энэ үйл ажиллагаа бол хамгийн чухал байгаа. Тэгэхээр энэ удаагийн маань сургалтанд хамрагдсан багш нар бас одоо цаашдаа одоо багш нартаа төвөө дэлгэрүүлэх, хичээл одоо сургалтын үйл ажиллагаанда тусгах тэр зүйлүүдээ одоо тайлан мэдээ бусад одоо бичсэн одоо видео хичээл гих мэт зүйлүүдээ бол бидэнд илгээж хамтран ажиллахын бүрэн боломжтой гэдгийг бас та бүхэндээ дуулах байна. За ингээд төрөний дөрөвсөн 6 багц одоо 30 модул сургалтууд байж гин. Эхний 3 нь бол зохион байгуулагдсан. Одоо ингээд дөрөвтөх нь өнөөдөр одоо эхэлж байна. 18, 19, 20-ны өдрүүдэд зохион байгуулагдана. За ингээд боловсролын хөтөлбөрийг загварчлах, шинжилгэх нь боловсролын хөтөлбөрийг тасралтгүй шийдвэрлэх нь гэсэн 2 модул сургалт бол одоо 2-3 дугаар сард зохион байгуулагдахаар ингээд төлөвлөсөн байгаа. Тэгэхээр энэ хугацаанд бас одоо багш нар маань сургалтанд тэтгэ амрагдсан байх гэж найдаж байна. За өнөөдрийн зохион байгуулах 5 модул сургалтын маань бидний мэдээлэл бол харагдаж байна. За хилцүүлгийн үед бид 4 хилцүүлэг зохион байгуулсан 9 сараас хойш одоо ингээд 1 сарын 21-нд одоо хөдөө аж ахуйн сургалтаа хамтарсан хөтөлбөрийн хөгжилд багшийн манлайлалын үүрэг гэсэн хилцүүлгийг бол зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. Тэгэхээр энэ сургалтанд хамрагдсан багш нараа бас одоо энэ хилцүүлэгт идэвхтэй оролцох, бусад багш нартай энэ мэдээ мэдээллийг түгээн дэлгэрүүлж, түгээн одоо бас хилцүүлэгт мөн идэвхтэй оролцоно хаа гэж найдаж байна. Ингээд манай одоо багшийн мэрэгчлэл институтийн дэд боловсролын багшийн хөгжлийн албанаас одоо зохион байгуулж байгаа сургалт үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг та бүхэн одоо ихтэй сургуулийн профессор багш нар гээд одоо Facebook-ийн групп байгаа. За багшийн мэрэгчлэл институт дэд боловсролын багшийн хөгжлийн алба гэдэг пэйжүүд байгаа. Ийшээ бас холбогдож мэдээлэл аваарай. Мөн одоо хамтран ажиллах, хамтран сургалт зохион байгуулах, хилцүүлэг зохион байгуулах өөр одоо олон чиглэлээр хамтран ажиллахаар бол одоо MBND.ITB-гээд мэйл хаяг болон 7014-52 гэх утсаар бас бидэнтэй холбогдох боломжтой гэдгийг дуулгая. За ингээд өнөөдрийн сургалтын хувьд бол сургалтын одоо хэрэглэгдсэн холбогдох материалууд бол 2-р сарын 20-ны өдрийг хүртэл одоо EdX-ийг идэвхтэй мэнгээд одоо цахим платформ дээр байшин. Тэгэхээр та бүхэн сургалтынхаа дараа тэр мэдээллүүдэд дахин үзэх, за сургалтынхаа энэ одоо вебинарын бичлэгээ бас давтаж үзэх юм бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр энэ 1 сарын хугацаанд бол та бүхэн бас одоо лавшруулаад судлаад ингээд үзэх нь баха гэж найдаж байна. За мөн 3 өдрийн сургалтанд одоо бүрэн хамрагдсан багш нарт бол батламж олгоно. Сургалтын эсцэг өдөр бол өдөр бүр одоо ингээд систем дээрээс авч байгаа. Тэгэхээр сургалтаа бүрэн хамрагдаж 3 өдрийнхөө сургалтанд эрт бүр хамрагдсан хүмүүстээ бол батламж олгоно. Тэгэхээр батламжийг бол үндсэндээ сургалт маань 4-р өдөр дуусна. Тэгэхээр 5-р өдөр одоо мэдээлэл нэгтгэхэд 1-р өдөр гэхэд бол та бүхэнд одоо батламж авах одоо линк мэдээллийг илгээнэ гэдгийг хэлье. За ингээд өнөөдрийн сургалтыг одоо сургалтанд хамрагдахаар одоо оролцож хүрсэн ирсэн нийт багш нартаа амжилт хүсье. Мөн одоо сургалтыг өдөртнө чиглүүлж явах шинжилгээ хаан технологийн сургуулийн нээлттэй боловсролын төвийн одоо профессор багш нартаа мөн одоо амжилт хүсье. Ингээд та бүхэндээ сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа. За тавгаар захиралдаа баярлалаа. За тэгэхээр энэ багшийн хөгжлийн асуудлаар ер нь ялангуяа дээд боловсролын салбарт улсаас төдийлөн ач холбогдол өгч одоо тийм ээ ийм үйл ажиллагаа зохион байгуулдгүй байсан. За ингээи 2019 онд энэ багшийн мэрэгжлийн дэвшлүүлэх институтын дээд боловсролын багшийн хөгжлийн алба байгуулагдсан цагаас хойш олон сургалт семинарыг бас амжилттай зохион байгуулж энэ багшийг бас чадваржуулах үйл ажиллагаа нь үнэхээр Монгол улсын хэмжээнд төв нэмэр оруулж байгаа гэдэгт бол бид бүхэн бол үнэхээр талархаж одоо байдаг юм аа. Тэгэхээр та бүхэн энэ байгууллагын үйл ажиллагаатаа илүү уялдаж тийм ээ илүү нарийн хамтарч ажиллаарай. Тэр пэйж хуудасаар нь олон мэдээллийг бас авах боломжтой байдаг юм шүү гэж. За ингээд өнөөдрийн сургалт семинараа эхлэе. За би рекорд хийж байгаа. Та бүхэн ямар нэгэн байдлаар рекорд доо бити оролдорой. Тасарчих юм бол дундуур нь бас асуудал үүсдэг. Яг гэвэл энэ хүү одоо бичлэгийг эргээ та бүхэн бас тийм ээ сургалтын нөөц материал болгож эргэж харах байдлаар бид нар өгөх болохоор ямар нэгэн байдлаар рекордтой бит оролдорой. За ингээд хөтөлбөрийн дагуу би дахны технологийн их сургуулийн багш Бацэцэг багшийг ихний илтгэлээр танд өгье гэж. Тэр яа Бацэцэг багш одоо хэрэгцээ шиг. Жирэ. Сага үлчин одоо. За бараг л амралтын байдалтай байна да. Хүүхдүүдээ амраадсан.
багш нараа микрофоноо хагараа. За Батцаг зөв багш байна уу? Байна Батцаг зөв багш. За Батцаг зөв багш байна. Микрофоноо нэгэд Батцаг зөв багшаа. Дэлгэцээ ширлээрээ. За Батцэцэг багш юм дилэгч нэг жижигхэн харагдаад явчихсан. За одоо яаж вэ? Аа болоогүй л байна. Та эхлээд слайда нээчээд full screen-ээ хийчээд шеэрлдэг юм уу? За. Ата full screen хийснийхээ дараа share content-ээ дараад window гэдэг дээр нь дарах юм бол full screen болсон сонгоч харагдана. Share screen window. За. Оо нөгөө юу вэ? Файл хайгаад болох уу гэж байна. За байж байгаа. Би нөгөө файлаа яагаад хаалаа. Нөгөө файл хаагдсан чинь. За та сандралгүй. Яаралгүй. Тэгтээ бас удалгүйгээр. За. Энэ асуудлаа шийдэрээ. За. За одоо боллоо. За энэ оронд бид бүх мөн энэ хүү сургалттай холбоотой материалуудыг бол EDX-ийн идэв имэн платформ дээр бол байшуулна. За өнөөдрийн байдлаар бол бид хараахан байршуулт нээж амжаагүй байгаа. Тэгэхээр эхний өдрийн сургалт явсны дараа бид бүхэн бол энэ дээр байгаа бүх материалуудыг за мөн одоо энэ вебинар сургалтын бичлэгийг мөн одоо нэмэлт олон материалуудыг бол энд бол шеэрлэх болно. Та бүхэн тэгэхээр вебинар сургалтандаа хамрагдаад дээрээс нь EDX дээр MOOC хичээлээ бас үзээд ингээд судалж суулцах боломжтой. За дийлэгч бол шеэрлэгдсэн байна. Гэхдээ full screen бол болоогүй байна. За. За одоо яаж вэ? За боллоо. За. За, сонсогдож байна. Асуудалгүй байна. За, за баярлалаа. За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр би та бүхэнд миний хувьд, бидний хувьд манлайлын шилжилтийн тухай ярилцах болно. За тэгээд ягаад манлайлын шилжилт гэж одоо ярих болсон бэ гэхээр өнөөдөр дэлхийн нийт бол одоо хурдтайгаар маш хурдтайгаар хувьсын өөрчлөгдөж байна. За энэ тохиолдолд бол манай манлайлагчд маань авхаалчтай бас дасан зохицох чадвар сайтай одоо байх шаардлага бол улам их бол тэгэхээр та гарч ирж байна. За үүнийг баталлын хийх бол одоо зорилго агуулж одоо тавих ёстой. За тэгхийн тулд бид нэр эхлээд манлайллыг хэрхэн яаж шилжүүлэх вэ? За төвлөлтөөс бид нэр төвлөрийн шилжилтийг яаж хийх вэ? Хувь хүний шилжилтийг яаж хийх вэ? Үнтэй холбоотойгоор нөлөөллийн шилжилт гэдэг ийм асуудлуудыг бол өнөөдөр ярилцсан. За тэгтээ бол бид хэд бидний хувьд бол одоо энэ манлайлын шилжилт гэдэг бол их чухал асуудал. За өнөөдөр ихтэй зургуул багшилж байгаа багш нарын хувьд маань одоо манлайлал гэдэг маань ингээд менежментийн асуудал юм шиг мөртлөө одоо энэ хүн бүрд одоо
байх ёстой одоо ур чадваруудын нэг за өөрөч дэлхийн одоо энэ олон улсын судалгаа туршлагаар харж байхад бол одоо энэ асуудал маш одоо хурдцтайгаар одоо яригдах болсон. За өмнө нь бол бид нэр манлайлалыг бол дандаа одоо лидер одоо лидер тийм ээ эсвэл одоо менежментээр төсөөлж хийж байсан бол одоо энд бол бид нэр манлайлал бол одоо хувь хүн рүүгээ чиглэсэн илүү их одоо хувь хүний мөн одоо багшийн одоо шилжилтийг одоо зайлшгүй хийх шаардлага маань одоо өнөөдөр энэ бол тулгунтсан асуудал болж ирж байна. За тэгэхээр энэ хүрээнд бол бид нэр ерөн сайжруулалт хийнэ гэж одоо юу хэлээд байгаа юм тийм ээ одоогийн байгаа багш бид юу анхаарах ёстой анхаарахтаа бид нэгэн жигэд нэг одоо нэг тал руугаа чиглэсэн бодлого зорилготой эрсдэс багш шилжих арга байдлыг эзэмшиж бол хэрэглэх шаардлага бол гарч ирж байна. За нөгөө талаас бол баялаг шилжилт рүү бид нэр шилжих шаардлагатай. Өөрөөр хэлбэл бид нэр суралцагч нараа нэгэн хэвийн байдлаас эсвэл одоо хамтран ажиллаж байгаа ажлагстайгаа одоо нэгэн хэвийн байдлаас бүтээлч байдалд одоо шилжих ийм ур чадваруудыг эзэмших одоо шаардлага гарч ирж байна. За бүтээлч байдлын бүтээлч одоо ур чадварыг эдэмшхийн тулд бид нэр бүтээх шилжилт гэдэг юм хийх хэрэгтэй. За тэгэхээр бүтээх шилжилтийг хийхэд бол дадлагчсан манлайлагчаас өөрчлөн бүтээгч манлайлагчийг бий болох ийм одоо хандлага арга барилд одоо суралцах асуудал маань өнөөдөр тавьдаж эхэлж байна. За ингийн тулд бид за манлайлалын ерөнхий ойлголтын тухай бол бид нэр одоо мүгдээр тавьсан байгаа учраас та бүхэн тэмнээс дэлгэрүүлээд бас унших байх гэж бодож байна. За мөн одоо манлайлалын шилжилтийн одоо бас дэлгэрэнгүй мэдээллүүдийг бас мүгдээр байрлуулсан байгаа учраас тэндээс бас хараад уншиж баха гэж бодож байна. За энэ дээр би гол гэсэн одоо зүйлүүдээ яриад тодруулаад явъя. За манлайлалын шилжилт бол байгууллага болоод хувь хүний хөгжлийг хангах одоо өөрчлөлт. Тэгэхээр ерөөсөө манлайлалын шилжилт бол өөрчлөлт юм аа. За тэгвэл энэ өөрчлөлтийг бид нэр хүсэл зоригийн одоо ур чадвар тий эр зоригийн ур чадварыг эзэмшиж байж энэ одоо шилжилтийг хийн. За мэдээж зоригтой байж ийж айхгүй байж ийж ямар нэгэн юмнаас эмээхгүй байж ийж яана гэсэн одоо энэ одоо олон зүйлүүдийг яаж хийнэ гэж бодохгүйгээр одоо бид нар маш эр зоригтойгоор хийж чадах юм бол бид нар боловсрлын манлайлал за мөн одоо нийгэмд үзүүлэх манлайллын шилжилт бол маш хурдан одоо явагдах бүрэн боломжтой юм аа. Гэхдээ альваа өөрчлөлт гэдэг бол мэдээж хэрэг цаг хугацаа шаарддаг. За мөн одоо эр зориг шаарддаг. Мөн одоо олон одоо ур чадварын нийлмэлүүдийг эзэмшиж байж одоо энэ манлайллын шилжилт бол хийгддэг учраас бид нэр бол энэ дээр бол нэгэн эр зоригтой байж ич тийм ээ шийдвэр гаргаж чадах төвшөнд очиж бид нэр одоо энэ манлайллын шилжилтийг хийх шаардлага гарч ирнэ. За тэгэхээр манлайллын шилжилтийг хийхэд бид нэр 7 зүйлийг за менежмент ухаанаар бол 11 зүйлийг бол манлайлал дээр одоо анхаарах ёстой ба тийм зөвлөмж байдаг байсан бол одоо энэ манлайллын шилжилт орчин цагт бол энэ 7 шилжилт 7 юм зүйл дээр бол одоо бид нэр анхаарч бол энэ шилжилтийг хийх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл нэгдүгüүрт нь бол банк суралц сурснаамаа дахин суралц тийм ээ. За хоёрдугаарт нь өчигдрийг үнэл гэхдээ өнөөдөртөө амьдар. За гуравдугаарт нь хурдыг чухалчлах хэрэгтэйч цагаа олж сурах нь ал чухал. За дөрөвт нь улам бүр томрох зургийг хараанаасаа одоо бүү одоо салгаа өнөөдөртөө амьдарч маргаашийн талаар бид нэр бодож одоо манлайллын шилжилтийг хийх хэрэгтэй. За мөн одоо тодорхой бус ирээдүрөө зоригтой одоо алхах хэрэгтэй. За менежмент бол одоо тодорхой зүйл дээр бид нэр төлөвлөж амьдрдаг байсан бол одоо бид бол манлайллын энэ цаг үед бид нэр тодорхой бус ирээдүрөө зоригтой алхах хэрэгтэй болж байна. За өнөөдрийн шилдэг аргачлалыг маргаашийн сорилтыг одоо давхгүйгээр бид нэр одоо ямар ч одоо асуудлыг бол шийдвэрлэж чадахгүй. Тэгэхээр ийм одоо зүйлүүдийг бид нэр бол анхаарч одоо үзэх. Тэ.
За байнга суралц, тийм ээ, сурснаа март дахин суралц гэдэг маань одоо юу хэлээд байгаа юм бэ гэхээр энэ одоо дэлхийн нийтийн өөрчлөлт, дижитал өөрчлөлт, цахим шилжилт тийм ээ, энэ бүх хувьсаа өөрчлөгдөж байгаа зүйлүүд дээр бол бид нэр одоо ерөөсөө зайшгүй одоо шин сорилтууд орж ирж байна. Тэгэхээр энэ шин сорилтуудтай бид нэр бол маш уялдаатай маш хурдан одоо түргэн шуурхаа суралцаж мэдхгүйгээ хурдан сурч тийм ээ мэдхгүй байгаагаа өшөө бусдаас тодруулж мөн одоо бусадтай хамтарч ингэж бол ажиллах хэрэг шаардлага бол гарч ирж байгаа маа. За тэгээд энэ одоо дэлхийн одоо эдийн засгийн формас би нэг юм зүйл олж уншсан. За энэ дээр бол юу гэж ясан бэ гэхээр энэ дээр Харвардын бизнесийн тайм одоо мэдээлэл байсан. За тэгээ энэ мэдээлэл тайм дээр бол одоо mind skill gap гэд тийм ээ ур чадварын зөрүүг одоо анхаараач хээ. Ур чадварын зөрүүн дээр бид нэр анхаарч одоо чаашид ажиллах хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл сургуульд сурсан мэдлэг сургалтын зээлээ төлж дуусах үед одоо хоцрогдсон байдаг. Байна. Тийм учраас одоо бакалаврын зэрэг авахд бид нэр сурсан мэдлэг насан туршид өөрчлөгдөхгүй байсан бол өнөөдөр 5 жилийн хадгалах тийм хугацаатай болж байгаа юм байна л да. Тэгэхээр бид нэр энийг чаашид яах ёстой вэ гэхээр ажлын байртайгаа уялдуулад ажлын байрны ирээдүйн уучлаарай бацаа зүг шиг та слайда гүйлгэж гин үү? Үгүй үгүй энэ дээрээ л ярьж гин. Аа за уучлаарай. За. Ажлын байрны ирээдүйд ирээдүйн одоо ирээдүйтэйгээ холбож бол одоо энийг ойлгох хэрэгтэй гэд дэлхийн эдийн засгийн формаас гаргасан юм ажлын байрны ирээдүг тайлан дээр бол ингэж дурдсан байдаг. За ер нь бол өнөөгийн ажлын байр нь чухал тооцогдсон уур чадварууд бол нийт ажлын байрны 1/3 нь нэг шаардлагатай хүчин зүйлс болж байна. Өөрөөр хэлбэл 4 жилийн дотор ажлынхаа 30% дахин суралцах шаардлагатай гэж одоо судалгаагаар одоо нотолсон байна. Тэгэхээр бид манлайлагчд маань одоо ирээдүй тийм ээ өнөөгийн манлайлагчд маань одоо бид одоо энэ зүйл дээр анхаарч одоо дараагийн суралцагч нарт юу заах вэ гэдгээ бас одоо төлөвлөж одоо шин зүйл дандаа шин саргал зүйлийг одоо цааш нь дамжуулах хэрэгтэй болж эхэлж байна. За нөгөө талаасаа бид нэр өчигдрийг үнэл гэхдээ өнөөдөр одоо амьдрна гэдэг маань одоо юу одоо тодорхойлоод байгаа вэ гэхээр бид нэр аль болох тэр өчигдрийг одоо сайхнаар тийм ээ үнэлээд тэгээд өчигдөр гарсан алдаагаа засварлаад өнөөдөртөө түүнийг алдаа гарахгүйгээр одоо амьдрах алдаа бий болохгүйгээр бас бусдыг одоо манлайлж сургах хэрэгтэй байна гэдэг асуудал бас одоо энэ манлайлын шилжилтийн нэг гол асуудал болоод байна. За нөгөө талаас тэр хурдыг чухалчлах хэрэгтэй байна гэдэг маань маш хурдтайгаар ажиллах хэрэгтэй байна. Урд нь бол бид нэр 5 жилээр урт хугацааны төлөвлөлт хийгээд ажлаа төлөвлөөд тийм ээ явдаг байсан бол одоо бол олон улсын судалгаагаар бол урт хугацааны төлөвлөлт гэдэг маань 2 жил. Өмнө 5 жил байсан бол одоо 2 жил. Тэгэхээр 2 жилдээ багтааж бид нэр энэ одоо ажлын төлөвлөлт бүх зүйлийг сургалтын төлөвлөлт тийм ээ энэ бүх хөтөлбөрийн төлөвлөлт энэ бүх зүйл бол 2 жилдээ багтаад 2 жилийнхаа дараа дахин шинжлэхжих ёстой ийм одоо шаардлага бол тулгарч ирж байна. За улам бүр томрох зургийг хараанасаа бүс ал. Өөрөөр хэлбэл дэлхийн нийтийн өөрчлөлтийг ерөөсөө хараанасаа салахгүйгээр тэнд юу хэрэгтэй, юу шаардлагатай мөн ажил олгогч за дэлхийн одоо үнэлэгдэх үнцэнтэй хүмүүсийг бэлтгэхэд одоо бид нэр тэр одоо дэлхийн нийтийн зураглалыг ерөөсө хараанаасаа гаргаж болохгүй гэдэг зүйлийг бол яригдчихэж байна. За нөгөө талаас бидний тодорхой бос ирээдүрүү зоригтой алхана гэдэг маань ив зориг ерөөсө энэ бол ив зориг. Тэгэхээр айдастай биш тийм ээ ямар нэгэн зүйлийг ямар нэгэн тодорхой хугацаанд даван туулах бүрэн боломж байна гэдгийг бол одоо бид нэр бодож хийх хэрэгтэй. Тэгэхээр манлайлагч одоо би одооний манлайлагч бид бол одоо ирээдүрүү зоригтой урагшлах хэрэгтэй гэсэн юм аа зүйлийг ярьж байна. За хоёр дахь асуудал бол бидний бас нэг гол одоо асуудал төвлөрлийн шилжилт гэдэг асуудал маш хурдтайгаар бол
яригдаж байна. За тэгээд энэ төвлөрлийн шилжилт гэдэг маань ерөнхийдөө бол одоо би энэ зургийн дээр харахад бол гоцлол хөгжимчнөөс өдөртөөч болох хүртлэх одоо ийм одоо хөгжлийг ийм хурдтай шинжилгээг бид нэр хийх хэрэгтэй. Бид нэр ганцхан одоо хөгжим дараад гоцлол хөгжмөө хинч байсан гоё аяыг дараад гоцлол хөгжмөө дараад ингээд олонний ташаалыг ингээд сонсоод хүртээд байж болно. А тэгвэл энэ гоцлол хөгжимч маань бас одоо яг үг гэхээр ганцаараа хөгжимтэйгээ харьцаад байх биш. Бусад оркеструудтайгаа хамтарч ажиллаад өшөө гоё одоо ийм айзыг тийм ээ бий болгох бүрэн боломж байна. Тэгэхээр бид нэр зөвхөн одоо миний чаддаг юм энэгээд энэ дээрээ суугаад байх биш. Олон талын ур чадварын нийлэмлэл ур чадварын одоо интеграци бид нэр өөр дээрээ шингээгээд бид нэр цаашаа одоо шилжил хөдөлгөөнийг хийгээд явах хэрэгтэй. Тэгэхээр төвлөрөл нэг газраа байгаад байх биш. А нөгөө нэг байрнаас нөгөө байр руу шилждэг ийм шилжилтийг бий болгох манлайлагч нар бий болгох шаардлагатай байна гэсэн. За ингэж байж бид нэр агуу зүйлийг бүтээн, ингэж байж бид нэр агуу одоо дэлхийд үнэлэгдэх үн цэнтэй хүнийг бий болно. Өөрснөө бас одоо багш нар бид нэр өөрснөө бас үнэлэгдэх ийм боломж нь бол бүрднэ. За нөгөө талаас бид нэр төвлөрлийн шилжилтээс гарахын тулд эхлээд бид нэр одоо бусад тэр бусдад төвлөрч тэдний амьдралд үн цэнэ бий болгож байгаа тэр орлтлог болгон биднэрт эрч хүчийг бол нэмэгдүүлж явах ёстой. Тэгэхээр бид нэр хамгийн гол нь чадахгүйгээ суугаад байх биш. Тэр зүйлээсээ бид нэр энэ зүйлийг би нэг мэдчих юмсан, сурчих юмсан энийг цаашаа дамжуулаад сурахчих юмсан энэ мэдхгүй байгаа хүнд энийг заачих юмсан гэсэн ийм одоо шилжилтийг бид нар ийм манлайлын одоо шилжилтийг хийж чаддаг байх хэрэгтэй байна. За гоцлол хөгжимчнөөс удирдахч болоход тодорхой мэдээж ирэх сорилтуудыг давна. Тэгэхээр тэр сорилтууд нь юу юм бэ гэхээр хол явахын тулд удаан явах тийм ээ. Өөрөөр хэлбэл уулын ойролд ганцаараа гараад би ирсэн шүү гэж орилоод байх биш. Хамтаараа удаан ч гэсэн хамтаараа гараад нэг зорилгоохоо төлөө очих нь хамгийн чухал. Тэгэхээр хамгийн гол нь үүний ард бид нар юу ярьж байгаа нэ гэхээр чанартай үйлээс мөн одоо тэр мундаг одоо тэр манлайлыг бий болгох бүрэн боломжтой юм а гэж одоо үтж байгаа юм аа. За нөгөө талаас хол явахын тулд удаан явах одоо бас нэг хоёр дахь асуудал нь бол юу вэ гэхээр бусдынхаа хамгийн гол нь сонсож суралцах хэрэгтэй байна. Тэгэхээр багш нар биднэрт бас нэг сул тал байдаг тийм хүнийг сонсдоггүй. Тэгэхээр энэ дээр бид нэр одоо маш сайн хүнийг сонсож оюутнаа сонсож тэдний юу хүсэж байгааг сонсож ярилцаж тийм ээ хажууд нь найз шиг гарч чадах юм бол бид нэр өшөө одоо энэ дээр тэр төвлөрлийн шилжилтийн манлайллыг бас үзүүлж чадах юм аа. За мөн одоо бусадтай одоо урам зориг тий эрч хүчийг өгдөг тий манлайлгч байх хэрэгтэй надад. Тэгэхээр хамгийн гол нь хальт явахын тулд бид нэг удаан явах биш энэ гурван зүйлийг бас баримтлж явуул. Утсан дээр тэмцэл сууж штэ. Утсан дээр утсан. Эндлэр л зөв нэг одоо санаас нь пасс хагач. За манай батцэг багш маань дарахнаас олж байгаа болохоор жоохон гацаад багш юм тий. Тамаа нэг утгаар хэл байтал бүх хүмүүсээс шалтгаалт юм маа. Тэгэхээр эцэж хамтаараа ажиллаж чаддаг байна гэсэн. За хоёрдоорт нь танд бусдын дэм хэрэгтэй гэдгийг бол ойлгох хэрэгтэй гэж. За тэгэхээр бусдын дэм гэдэг маань юу хэлээд байгаа юм бэ гэхээр бусдаас ичээд одоо залуу багш нар маань тийм ээ бусдаас ичээд эсвэл одоо намайг мэдгүйгээд хэлчихвээ гэдгээс эмээгээд бид нар заримдаа тусламж одоо авдаггүй тал байдаг. Тэгэхээр энд ер нь бол имэх юм бол байхгүй. Бид нэр хоорондоо өрсөлдөх биш
бие биенээ нөхөж одоо амьдрах нөхөж ажиллах тийм ээ ийм соёлд бол суралцах хэрэгтэй байна гэх. Тэгэхээр өрсөлдөх нөхөх хоёрын маань хоорондын ялгаа бол өрсөлдөн гэдэг бол нэг талдаа ядуу сэтгэлгээг бий болгож идэг хожил хожигдох гэж боддог ганцаараа шийдэл хайдаг бусдыг гадуурхадаг ийм одоо муу одоо зуршил бий болгодог харин нөхөж бие биендээ нөхөж одоо ажиллаж одоо суралцаж амьдрна гэдэг маш баян сэтгэлгээтэй одоо манлайлагч нарт байдаг за мөн хожил хожил гэж боддог бүгдээрээ шийдлийг хайдаг тийм ээ ганцаараа биш бүгдээрээ шийдлийг хайдаг бүгдийг нь одоо оролцуулж чаддгаараа одоо бас онцлог байдгаа тиймээс энэ бол биенээ одоо нөхөх одоо ийм одоо соёлд хүн бүр одоо бас одоо энэ төвлөрслийн шилжилтийн үед бол суралцах хэрэгтэй гэсэн. За нөгөө талаасаа бусдыг ойлгох хичээх гэдэг маань олон манлайлагч энтерпренерууд ганцаараа одоо ерөнхийдөө бол ажилдаг. За тэгэхээр энэ маань өөрөө нөгөө нэг юу вэ гэхээр нөгөө л нөгөө ганц хөгжимчин хөгжмөө тоглоод л аялгаугаа хийгээл те бусдын таашаалыг хүртээд яваад байгаатайгаа адилхан өшөө одоо чаашаа тэр улам одоо тийм гоё одоо айсыг тийм ээ өөр өшөө одоо тийм мундаг одоо дэлхийд үнэлэгдэх тийм айсыг тоглоход бас учир тутагдалтай байдаг. Тийм учраас одоо хамгийн гол нь хамтарч бие биентэйгээ ажиллаж тэр оркеструудтайгаа ажиллаж ингэж чадах юм бол одоо дэлхийд үнэлэгдэх тийм айсуудыг одоо бий болгох ер нь бол боломж бий болдог. Тэгэхээр энэ төвлөрийн шилжилтийн манлайлал гэдэг маань ерөөсөө багаар ажиллах манлайлал юм аа. Хамгийн гол нь хамтын ажиллагаа хамтын ойлголцол бол ерөөсөө төвлөрийн шилжилтийн манлайлалын хамгийн одоо чухал одоо асуудал юм аа. За нөгөө талаасаа бусдыг өөрөөсөө илүү ялцхыг одоо хүсэг одоо энийг бол одоо яах вэ гэхээр одоо энэ одоо надаас илүү ингээд сурчлаа тийм ээ. Эсвэл одоо надаас илүү амьдрч ийна гэдэг ийм сэтгэлгээг одоо болих хэрэгтэй. Эннээс би юугаараа дутд юм бэ гэдэг ийм одоо сэтгэлгээ байдаг. Тэгэхээр багш хүнд хизээч бас ямар ч одоо удирдахч манлайлагч хүнд бол одоо байж болохгүй ийм одоо асуудал юм аа. Тэгэхээр хамгийн гол нь намайг даг гэж хэлэхээсээ өмнө би чамайг олох ёстой тийм ээ. За намайг сонс гэж хэлэхээсээ өмнө одоо чамайг би сонсдог байх ёстой. Том зураг харуулах үед чи түүнд одоо багтсан байх хэрэгтэй. За мөн одоо чи надад хэрэгтэй гэсэн үгийг одоо хамтрагчтайгаа одоо байнга одоо хамтрагчтай хийлч одоо ойлгуулж явах ёстой. Тэгснээр одоо хамтын бүтээл маань сайжирна. Мөн одоо бүтээмж маань сайжирна тийм ээ. Ингэснээр байгууллага хөгждөг ийм одоо боломжтой. Тэгэхээр хамгийн гол нь энэ зүйл дээр би одоо манай энэ манлайлагч нар бас ийм одоо сэтгэлгээтэй байх хэрэгтэй. За нөгөө талаасаа өдөр бүр сайжрахын тулд одоо бусдад мэдж байгаа зүйлээ тусалж хэлэх тийм ээ. Мөн одоо сайн манлайлагч бусдыг амжилтанд хүрэхин төлөө бүхнийг одоо хийдэг ийм одоо зүйлд одоо суралцаж бид нар бие биентэйгээ хамтран ажиллах зайлшгүй шаардлагатай байгаа нь өнөөдрийн манлайлалын төвлөрийн шилжилт гэдэг юм бол тодруулж харагдуулж байгаа маа. За үүнээс гадна бид нар хамгийн гол нь бид нар хоорондоо тийм ээ би бус бид химээ сэтгэж одоо ажиллаж чадах юм бол тэнд бол амжилт харагдана. Тэгэхээр бид нэр хамгийн гол нь бие биендээ итгэл найдвар өгөх хэрэгтэй. Тэ би энийг хүлээж сурах хэрэгтэй, хүлээж сонсох хэрэгтэй. Зорилтоо биелүүлэх, зорилтондоо хүрэхин тулд төвлөрлөөс одоо шилжих хэрэгтэй. Төвлөрлөөс шилжиж чадах юм бол бид нэр олон боломжуудыг харж түүнийг олон үйлдэлээр олон одоо дэвшилтэд инновацийг бий болгож тэгээд цаашаа одоо ажиллах одоо тийм хүсэл тэмүүлэл бол нэмэгдэнэ. За дараагийн асуудал бол хувь хүний хөгжлийн шилжилт гэдэг асуудал байгаа. Тэгэхээр бид нэр энд зорилгоос хөгжилт гэсэн манлайлалын шилжилт бол үндсэн 3 шилжилтийг бол хийх шаардлагатай байдаг. Нэг нь гадагшаа хөгжлөөс дотогшоо хөгжилт шилжих, хоёрдугаар нь бүхнийг хөгжүүлэх гэж хичээх бас
цөөн хідэн зүйлс дээрээ бид нэр одоо төвлөрч одоо ажиллах хэрэгтэй. За цаг хугацаа бүхий хөгжлөөс мөнхийн хөгжил рүү бид нэр шилжиж одоо өсөлтийн өөрчлөлтийг одоо хамгийн гол нь бид нэр энэ дээр авчрах хэрэгтэй. За тэгэхээр энэ өсөлтийн хөгжлийг бид нэр авчрахын тулд яах ёстой вэ гэхээр зорилго төвтэй соёл, хөгжил төвтэй соёл гэдэг хоёр зүйлийг ялгаж харах хэрэгтэй болдог. За тэгэхээр энэ хамгийн гол нь хөгжил тулгуурсан соёлыг хамгийн гол нь баримтлагдах зарчим бол ерөөсөө хөгжүүлтийг үнэлдэг, хичээл зүтгэлийг бас онцолдог, хувь нэмрийг одоо тухайн хүний аруулсан хувь нэмрийг өөгшүүлж өшөө сайжруулдаг. За мөн одоо оюутан төвтэй хөгжлийг одоо зорддог ийм одоо ялгаа байдаг. Харин зорилго төвтэй соёл хийх юм бол бид нэр амжилтыг л үнэлнэ, тийм ээ. Гэхдээ манад одоо нийтлэг одоо бас харагдаж байгаа ийм зүйл. Тэгэхээр бид нэр эндээс бас шилжиж гарах хэрэгтэй байна. Нөгөө талаасаа эрх мэдлийг бид нэр онцолдог, эрх ямбыг өгшүүлдэг, тийм багш төвтөө дуусгахыг зорд. Эндээс бид нэ татгалзаад хөгжил төвтөө соёл руу одоо шилжих нь зөв байна. За нөгөө талаас зорилгоос хөгжил шилжих шилжилтээс илүү эрэг үр дагавартай хүчин зүйлсийг бид нэ чухалчлах шаардлагатай. За гэхдээ хөгжлийг бид нэ чухалчлахтаа хамгийн гол нь 7 ийм зөвлөмжийг одоо бас баримтлах ёстой. Нэгдүгээрт нь өөрчлөлтгүй. Хоёрдугаарт нь тэр бусдад зааж болох үст тэр ихтгэл үнэмшилтэй байх хэрэгтэй, тийм ээ. За гуравдугаарт нь суралцах хүсэл тэмүүлэлээс айдс юм уу, ямар нэгэн бүтлгүүтэл одоо бий болохгүй байх хэрэгтэй. За нөгөө талаас хөгжиж буй хүмүүстэйгээ харилцаа тогтоох хэрэгтэй. За тэгээд заруу зааныг бид нэр төлөвшүүлэх хэрэгтэй. Бид нэр байх ёстой энэ манлайлагч нарт байх ёстой ийм зүйлүүдийн нэг. За өөртөө ихтгэлтэй байх хэрэгтэй. Үйлчлэл сурах аргачлалыг хэрэгжүүлэх ийм одоо шаардлагатай. За ингийн тулд бид нэр хамгийн гол нь нөөц болцоогоо өөрт байгаа тэр дотоод нөөц болцоо дайчлах, эсвэл бусдын тэр дотоод нөөц болцоо нэн илрүүлэх одоо шаардлага гарч ирнэ. Мөн одоо тэр өөртөө итгэх итгэлийг нэмэгдүүлэхийн тулд үн цэнтэй магтаалыг тухайн цагийг нь олж, тийм ээ, тухайн одоо моментиг нь олж одоо хийх хэрэгтэй. За мөн үнд зүйлсээ баттгаж ур чадваруудыг бол байнгын одоо ахиулж явах одоо байнгын тэр одоо багшид байх ёстой ур чадварыг нэмэгдүүлж явах. Энэ зөвхөн миний энэ хичээл, тийм ээ, зөвхөн энэ хичээл миний хичээл, би энүүгээр энэ ур чадварыг л олохчул болоо гэдэг зүйлээс биш. Тэр ур чадваруудыг эзэмсэн байгаа улсуудад дахиад нэмэх нь ямар ур чадваруудыг хөгжүүлэх вэ гэдгийг бас бодож давхар одоо харж төлөвлөлтөө хийж явах хэрэгтэй. За хамгийн гол нь бид энэ хүний хөгжлийн шилжилтээс бид нэр яах ёстой вэ гэхээр ухамсараар дэвшлүүлэх хэрэгтэй байгаа, тийм ээ. Бидний хамгийн одоо тэрнгүү болохгүй юм чинь, эсвэл одоо за энэ бүтэшгүй гэдэг ийм зүйл дээр бид нэр цаг алдаж тэр өөрийнхөө одоо хөгжүүлэх тэр ур чадвараас хороох биш, бид нэр өшөө илүү одоо тэр ур чадваруудыг нэмэгдүүлэх шаардлагатай байна. За нөгөө талаас бид нэр хамгийн гол нь энэ бүх ур чадваруудыг суулгаж энэ бүх шилжилтүүдийг хийснээр бид нэр бүтээх ур чадвараа шилжих ёстой. За тэгэхээр бүтээлч сэтгэлгээг одоо бид нэмэгдүүлэх шаардлага гарч ирж байна. Тэгэхээр багш болгон, оюутан болгон, ажилчин болгон, удирдагч, манлайлагч болгон бид нар яах ёстой вэ гэхээр бүтээл сэтгэлгээгээ илүү их одоо хөгжүүлэх шаардлага бол өнөөгийн тулгымцаа асуудал болж гарч ирж байна. За нөгөө талаас бусдад үлгэр жишээ нэгэн болох хэрэгтэй, тийм ээ. Танаас суралцдаг энэ манлайлагчаас суралцдаг ийм одоо үлгэр жишээч байж чадах юм бол бид нэр залуу үе, дараагийн үе, за мөн одоо өөрийнхөө байгаа энэ үедээ бид нэр одоо бие биендээ өөсөө үргэлж одоо суралцаж жишээ авч явах юм бол бас амжилтанд одоо хүрнэ. За одоо тэгэхээр энд нэг чухал шилжилт орж ирж байгаа, төлөөсөн шилжилт гэдэг, тийм ээ, та бүхэн. За тэгэхээр ерөнхийдөө энийг та бүхэн харж авах хүснэгтээс эрх ямбыг чухалдаг манлайлагч биднэрт хэрэгтэй юу? Эсвэл ямар нэгэн төлөөс гаргаад
гаргахад бэлэн байж чаддаг манлайлагч хэрэгтэй юу гэдэг ийм хоёр асуудал яригдэд байгаа. Тэгэхээр хүн болгон дотроо яриад идэг боловчиг яг энэ одоо шилжилтийг бас төдийлөн сайн хийж чадахгүй байгаа нь бас бидний нийгмийн эдийн засгийн холбоотой байж магадгүй. Гэхдээ хүн бүр бас дор бүрний энийг бодох нь. Жишээ нь багш би тэртээ тэрнгүү багш эмчингээд оюутантай их ямбын хэмжээгээр харилцаад ах юм бол тэнд одоо ямар нэгэн хөвчл бол харагдахгүй. Тийм учраас би тий юу энэ оюутанд өгч чадах юм? Эсвэл би энэ хүнд юу өгч чадах юм? Би энэ ажилчиндаа юу өгч чадах вэ гэдгийг айгүй сайн бодож төлөвлөх хэрэгтэй. За нөгөө талаасаа шийдвэр бусдад хэрхэн нөлөөлөх вэ, тийм ээ? Ямар нэгэн дарамт өгөх үү, эсвэл өгөхгүй юу? Эсвэл одоо бидний өгч байгаа шийдвэр маань ямар нэгэн сайн сайхан зүйлийг бий болгож гин үү гэдгийг бас бид нэр бодох, тооцоолох ёстой. Энэ манлайлагч нар маань бид хэр хол явж чадах вэ? Өнөөгийн байгаа төвшнөөс бид ажилчдаа урамшуул, дэмжиж, дээрх бүх одоо шилжилтийг хийснээр хэр хол явж чадах вэ гэдэг стратегч хараатай байх хэрэгтэй. Нөгөө талаасаа бидний төлөө яг энэ манлайлагч маань юу хийж чаддаг юм бэ, тийм ээ? За тийм стратегч төлөөлөгч одоо тийм одоо хүн стратегч манлайлагч байж чадаж гинүү гэдгийг бид харж бол одоо харж төлөвлөгөөд хөтөлбөрт үйл ажиллагааныхаа хөтөлбөрт одоо тусгаж одоо шилжиж манлайллаа үзүүлэх хэрэгтэй. Үүнийг бид нэр эрх ямбын манлайлагчаас төлөөсийн манлайлагч руу шилжих ийм одоо шаардлага гурван гарч ирж байна гэсэн. За тэгээ бидний хамгийн одоо чухал бас нэг зүйл бол мэдээж харилцааны шилжилт. За тэгээд энэ харилцааны шилжилтэн дээр бид нэр 8 зүйлийг бол тодруулах ёстой. За тэгтээ та бүхэн энийг материал дээрээс хараараа, бидний хугацаа бага байгаа учраас. За манлайлагчдыг бэлтгэхдээ бид нэр ерөөсөө бид нар бүгдээрээ манлайлагчд өөрснө, тийм ээ? Багш нар ихтэй сургуулиудын. Тэгэхээр манлайлагч нар маань ирээдүйн манлайлагчийг бэлтгэхдээ бид нар 5 одоо цөм зарчмыг л барих хэрэгтэй. Албан тушаалын хувьд ямар хүн байх ёстой вэ? Зөвшөөрөлт авах, тийм ээ? Энэ төвшөнд манлайлагч нар маань ямар байх юм? Бүтээмж өндөртэй ажиллах ёстой юм уу? Хувь хүний өвчлөл нь ямар байх? Уулын оргилд очиад ганцаараа байгаадах юм уу? Эсвэл хамтаараа явах ёстой юм уу? Энэ одоо зарчмыг одоо бид нэр бас сургаж бас энэ ойлгуулж одоо өгөх үүрэгтэй. За хамгийн гол нь энэ бүгдээс бид нэр баялаг бүтээгч шилжилт рүү шилжих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бидний манлайлалт нөлөөлдөг за тэгээд бид нар инновац гэж яриад байдаг тийм. Тэгээд энэ инновацийн өнцгөөс нь харах юм бол дөрвөн төрлийн бүсийг одоо бид нар харьяалуулж одоо түүнийгээ тэр дөрвөн бүстэй тохирох одоо хандлагыг одоо хамттан багтааж одоо шилжилтийг хийх хэрэгтэй. За тэгэхээр бид нар нэгдүгээрт нь урсах бүс зүгээр л урсгалаараа байгаал зүгээр л одоо байгаа зүйлээ хичээл байгаад ах уу багт аль болох баг зүйл хийгээл, тийм ээ? Эсвэл одоо тийм тухтай бүсэд ороод хийдэг зүйлээ хийгээл, би өнөөдөр миний ажил үүрэг энэс илүү би ажил хийхгүйгээ суугаад ах уу. Тэгэхээр орчин цагт бидний бэлтгэгдэж байгаа бас одоо нөгөө ажил олгогч нараас ирж байгаа санал гомдол бас их их энэ дээр байдаг. Тэгэхээр та бүхэн бас энийг ойлгож байгаа байх. За гуравдугаар нь сорилтын бүс бид нар өмнө хийж байгаагүй зүйлийг хийж сургах ийм одоо дадалт одоо сургаж өөрснөө сурч, тийм ээ, бусдыг сургаж одоо шилжилт хийх хэрэгтэй. За тэгээд бүтээлч бүс рүү, сорилтын бүсээс бид нэг бүтээлч бүс рүү шилждэг ийм байх хэрэгтэй байна. За ингийн тулд заавчлаараа миний цаг болж байгаа бах, тийм ээ? Одоо 1-2 хон слайд яриад тэгээд дууслаа. За бүтээлч манлайлалт бид нэр шилжихийн тулд ерөөсөө хүн болгонд байдаг тийм нэг сэтгэл зүйн юм 7 хаалт байд юм байна л да. Тэгэхээр энэ 7 хаалтаас л одоо бид нэр өөрснийгөө гаргаж, за мөн одоо бусдыг гаргаж одоо ингэж одоо шилжилтийг хийх хэрэгтэй байна. За тэгэхээр ингэж одоо шилжснээр бид нэр бүтээлч сэтгэлгээнүүдийг хөгжүүлж,
тийм ээ. Аа мөн одоо цаашаа одоо байгууллага хөгжиж мөн одоо баялагийг бий болгож улмаар одоо бүтээл сэтгэлгээтэй манлайлагч нарыг бий болгож чадсанаар бидний нийгэм эдийн засгийн хөгжил бас одоо төрөлтэй хувь нэмэр оруулдаг юм а гэдэг. Одоо ингээд одоо байпямаа тэгээ та бүхэн одоо бас ингээд анхаарал хандуулад тийм ээ. За өнөөдөр цаг нараа зориулаа бас ингээд сонссонд баярлалаа. Тэгэхээр бидний оролцоо бүр чухал, бидний үүрэг бүр чухал, хариуцлага бүр үүрэг хариуцлага бүр одоо чухал юм шүү. Тэгэхээр хамтдаа бүгдээрээ ажиллаж амьдарч хамтдаа бүгдээрээ бүтээлч сэтгэлгээтэй манлайлагч нар болохыг уриалъя. За ингээд анхаарал тавьсан баярлалаа. За шинжилгээ технологийн сургуулийн дахин технологийн сургуулийн дэд профессор Цэцүүгштэй баярлаа. За манлайлалын шилжилтэй холбоотой бас нэлээд сонирхолтой илтгэлийг бол тавьд хөнгөллөө тийм ээ. За одоо та бүхэнд Mentimeter дээр дасгал ажлууд баг. За Цэцүүг багшийн бэлдэж ирсэн асуултанд зөвөр хариулцгаая тийм ээ. За найдан багша та дэлгэцээ шийдлээд За та бүхэнд мэдээ. Тэгээ. Өнөөдөр дөрван асуултаа гүн хэрэглэсэн байна. За тэгээ Mentimeter дээр өдөр хамтаа ажиллая. За Mentimeter-ийг бол яаж энэ сургуулиудын дээр ашиглаж байгаа учраас олонх нь бол яаж энэ одоо мэддэг хичээл номонд ашиглаж одоо нэгэн сурсан байха. Аа бас энэ талаар орж үзээгүй бас яг ийм ашиглаж үзээгүй байгаа багш нар байгаа бол хажууд ээж нөгөө мессенжерт мөн айгу бичсэн байгаа, зөвлөгөө өгсөн байгаа. Хэрвээ та гар утсаараа орвол тий Mentimeter гэсэн аппликейшнийг одоо хайж байгаад суулгаараа. За хэрвээ та компьютераар орвол Menti.com гэж бичиж байгаад одоо энэ хүү асуултанд хариулж болно. За яг нь туршлагаас харахад бол дэлгэцэн дээрээ Mentimeter-ийг одоо байгаа энэ асуултаа хариултын тий хамтаараа хариулж байгаа энэ хариултаа өдрөө хараад гар утсаараа яаж хариултаа бичиж явбол илүү тийм бас аятайхан нэг зүйл санагдгийг. За хэрэв боломжгүй байгаа бол та бүхэн нэг хэрэгслэр хоёуланд нь орж болно гэж хэлээ хэлээ тарах нь шүү дээ тий. За энийг эхлүүллээ. За энэ слайдын код нь тий одоо энэ дээр бичсэн байна. Menti.com гэдэгтэй те орж болно. А 7472019 гэдэг те 7472019 кодоор та бүхэн за энэ хүү асуултанд хариулнаа. За ингээд бацс их багшд шилжүүлье. За. За та бүхэн сая уншсан танилцуулсан мэдээлэлтэй холбоотойгоор нэг дөрван асуулт бол өгсөн байгаа. Тэгээд хин найдан багш хариулт нь за одоо энэ юуг сонгож авахтаа бол гэж байна. Олонх нь гэж аль асуултыг илүү их чухал гэж үзэж байгаагаараа одоо хүмүүс маань сонголтоо хий. А тэгэхээр хамгийн их одоо сонголт өгсөн над дээрээ игнэж ягсан. А та тэгэхээр гэж байна. А дараа нь бич үсний дараа бас хүмүүстээ сонсогч нартаа сурцгч нартаа хэлж тайлбар хийж болно. За баярлалаа найдан багшаа. Найданд орчихшид. За. За манай оролцогч нар маань хариулцсан байх шиг байна. Хэдэн хувь таагаав яа багшаа? Хэлж өгөх боломж байгаа юу? За одоо 7 хүн хариулж байна. Тэ? Одоо баруун доод бууланд одоо хүний тоо харагдаж байна. Тийм байна, харагдаж байна. За, ирлээ. Нийтдээ 100 хэдэн хүн багш байгаа юм тий. За, тэгэхээр өндөрөө гэж байна. Хэд үртэлний явал өөр харж байгаа, хурдан харж байгаа, тэгээд бүгдтэйгээ явчихъя. За, тийм ээ.
За 100 гаруй хүн байгаа. 3-ны 1 нь бол хариулж байгаа юм байна. Тэгээ цаг хэмнэх үднэс хариултаа ярилцаад явчаа. За тэгэхээр манлайлалын шилжилт гэдэг бол ерөнхийдөө бол бид нэр банк бол суралцаад сурсанаа март дахин одоо шинээр одоо суралцаж эхлэх шаардлагатай гэдэг санаа бол нэгдүгээр ч ихсэж байгаа нь бас зөв байна. Тэгэхээр нөгөө талдаа бол бидний хоёр дахь одоо хариулт маань гуравт ч ихсэж яваа өчигдрийг үнэл ихтэй өнөөдрөө амьдрах одоо гэдэг асуудлыг бас бидний хоёрт нь одоо чухалчилж үзэх хэрэгтэй. За гуравдугаарт бол бид нэр хурд тийм ээ хурд бол маш одоо чухал гэд ийм зүйл байна. За тэгээд гих мэтлэн бол энэ хамгийн одоо гол одоо хариултууд бол энэ дээр байна. Тэгэхээр бид нар манлайлалын шилжилтийг хийхэд хурдтай тэгээд байнгын суралцаастай. За тэгээд өчигдрийг өнлөөд өнөөдрийг ирээдүг яаж одоо шилжиж хурдтай явах вэ гэдэг одоо энэ асуудал маань чухал асуудал юм аа. За ингээд найданд орж профессорт хоёр дахь асуулт өгье. Хариулт асуух зүйл байна уу? Эндээс тодруулах зүйл оролцогч нараас минь. За байхгүй бол хоёр дахь асуулт руу оръё. За дараагийн асуулт маань хүн хүний хөгжлийн шилжилт нь тийм ээ. За энэ бол одоо үнэлгээний хүндрүүлсэн байдлаар хариулагдах байх. За манайхан хариулаад эхэлчлээ. За ментиметрийг бол нэлээд олон багш нар бас тий сайхан аппликейшн байна тий гэсэн байдлаар бидний төс энэ мэдээлэл өгдөг тий. За за ер нь бол нэг чинь хамтын мэдлэгийг гэж би болгох тий тэр утгатай одоо ийм хөө одоо асуулга гэдэг бэлдэж болохоор тий энэ мэдгээ гэж хамтаараа би болгож болох тийм хөө гэж ажиллаж байгаа нэгтэйхэн програм санагддаг тий. Мэдээж хувь хүний гэж мэдлэгийг үнэлэх олон олон зүйл байгаа шүү дээ. Бид нэг өмнөх үеэр ярьжсэн. Microsoft Office-ийн форм ч юм уу, Google-ийн форумс ч юм уу тийм. Ийм хувь хүний мэдлэгийг гэж үнэлж, түүнийг үнэн цэгнэх юм дээр одоо тийм их асуулын програмууд байгаас гадна ийм хамтын мэдлэгийг гэж. Тэгэхээр хамтаараа мэдлэг бүтээх ийм бас application нэг нь ментиметр байна гэж тавханд урд нь танилцуулж ирсэн тийм. За 47 хүн хариулсан байна. За тэгэхээр энэ дээр нэг зүйлийг тодруулаад тайлбарлачих. За бусад одоо хариулт бол ойлгомжтой байгаа байх. За харилцаа залхамж хандлага манлайлал гэдэг зүйл маш чухал зүйл. А нөгөө талаасаа бид нэр зорилгоос хөгжлөх бас хөгжлөх юм байна. Интернет гацчих шиг байна. Дахиад сүлжээхээ өгүүлбэрийг нэг дахиад нэг явуул яах вэ? Одоо хөгжлийн одоо нөгөө хөгжлийн рүү явахдаа бид нэр зорилго гэж явах хэрэгтэй юу? Эсвэл хөгжлийг нэг төрөнд нь тавих хэрэгтэй гэж асуудал гарч ирнэ. Тэгэхээр бид нэр мэдээж хөгжил гэдэг зүйлийг тавьж бай ийм хариулт байна. Тэгэхээр та бүхэн өөрөө эхлээ хувь хүний хөгжил юуны яах юм бол би энэ төлөвлөлтийг хийж байгаа вэ гэдэг бас мэдээж байна шүү гэдэг бас энд анхааруулах зүйтэй хаа. За ерөнхийдөө уучлаарай бацаа хариулсан байна. Телефон бас жоохон гацаад байна. Дараагийн асуулт орё.
Мөн цаг бага байгаа болохоос ментиметрийг энэ хүргээд орхи гэж бодож байна гэдэг юм шиг. Үлцэн хоёр асуултыг. За баярлалаа. За. За тийм. Баярлалаа. Интернетийн хурд нэг бас дутгаж байгаа юм байна. Урд нь бид интернетийг тестлээд гайгүй юм болов уу гэж бодоод явсан боловч хэж яана. Бас зам цуур бас интернет хурд нь удаашчлаа. За та бүдээс уучлал хүсье. За тэгээд дараагийнхаа зүйл рүү орё. За баярлалаа. Найдан дээр профессор. За тэгэхээр за дараагийн илтгэлийг бол би тавих болно. За би яг багшийн манлайлал гэдэг шидвэр тийм ээ. За education leadership гэдэг шидвэр бол илтгэл тавих болно. За гэхдээ би илтгэлээ тавихаас өмнө та бүхнээс ерөөсөө 5 минут нэг бас ментигэр нэг та бүхний саналыг сонсхийг хүсэж байлаа. Найдан багш та гаргаа бэлдэж байгаарэ. Тэгэхээр ер нь бол ингээд олон талын манлайлалыг та бүхэн сонсч ирсэн баг. За жишээ нь өмнөх бидний сургалтын дээр бол энэ Бадарч Багшийн бичсэн номтой холбоотой дээд боловсролын манлайлал гэдэг шидэв. Эсвэл байгуулгын манлайлал, хувь хүний манлайлал гэх мэт олон шидүүд яригддаг л да. Тэгэхээр энэ дундаас яг багш таны манлайлал юу юм бэ? Эсвэл яг манлайлагч багш гэвэл хинээх хэлэх юм бэ гэдэг та бүхний бодлыг ерөөсөө нэг хоёрхан одоо үгээр илэрхийлээд бичвэл ямар байх болоо гэж харахыг хүсэж байна. Тэгэхээр найдан багш та миний эхний ментиг ажиллуулж өгөөч. За та бүхэн мөн menti.com гэж ороод 6475 6204. За энэ биш вэ? Найдан багшаа. Шүү. За нэлт боловсролын төв дотор байгаа. Open Education Center. Тэр дэдлийн хүн төвтэй өөрчлөлтийн менежмент. Данач юм. Дан дээр санал бодлоо чөлөөтэй бичгээр, комментээр бичгээр байгаа. Тэгэхээр та бүхний юусоо refresh хийгээг байна. Цөөхөн үгэнд багтаагаад манлайлагч багш гэж яг хэм бэ таны бодлоо? Тэгэхээр би илтгэлийнхаа дараа энэ асуултыг мөн та бүхнээс асууна. Тэгэхээр таны одоо бодож байгаа тэр ойлголт миний илтгэлийн дараа хэр өөрчлөгдөх вэ гэдгийг харахыг хүсэж байна. За, слайдны код нь 9961 3804 гэсэн кодтой байна. За, эрг уур амьсгалыг бүрдүүлж чаддаг эрг харилцаатай хүнийг бол манлайлагч гинэ. Маш сайн харилцааны ур чадвартай хүн гэж байна. Бусдыг үлгэрлэн дуурайх гэд дуурайлах тийм ээ. За, зан чанар мэдлэг ур чадвар бие авч байгаа байдал гэх бүхий л талаараа үлгэрлэн дуурайлал үзүүлдэг хүн. А үлгэрлдэг хүн гэж нэг гарч байна. За нөгөө талаар зөв хандлага харилцаатай хүн гэж байна, тийм ээ. За бусдыг чиглүүлдэг гэж байна. Үлгэрлдэг гэж байна. За ойлголоо. За тэгэхээр та бүхний өгж байгаа хариултыг ерөнхийд нь харах юм бол эрг хандлах харилцаатай үлгэрлэн дуурайдаг дуурайлал болдог ийм хүн байна. Бусдад нөлөө үзүүлдэг хүн байна гэж ингэж үзэж байна те харж байна. За тэгвэл та бүхэн яг одоо дотроо бодож байгаа хэн манлайлагч багш гэж тэр гээд өөрөө тодорхойлтоо санчхараа яг одоо илтгэлийн дараа ахаад нэг юм уу тийм ээ. За ингээд би илтгэлээ шилнэ. За миний дилэгц шэйрлэгцэн байна уу? Надад багшаа. За шэйрлэгцэн баг тийм ээ. Шэйрлэгцэн байна уу? За. За тэгэхээр яг миний ярих сэдв энэ олон манлайллын дэд сэдвүүд дотроос одоо байгуулгын, дэд боловсролын, хувь хүний гэх мэт
Энэ олон манлайд дундаас яг багш гэдэг хүний манлайлал, багшийн манлайлал, teacher leader. А нөгөө талаар одоо teacher leader тийм ээ, манлайлагч багш гэдэгтэй бол уялдах юм аа. Яг тэр хэсгийг нь сонгож авч та бүхэндээ танилцуулах гэж байгаа юм шүү гэж. За тэгэхээр ер нь Монголд манлайллын чиглэлээр энэ бүтээл ямар бүтээл байна вэ гэхээр энэ хамгийн сүүлд бадарч багшийн бүтсэн дэд боловсролын онл 1100 гэдэг ном байгаа. За энэ ном дотор энэ дэд боловсролын манлайлал гэдэг юм нэг том ихний сэдв байдаг юм. Тэгэхээр энэ ном маань ерөнхийдөө энэ дэд боловсролын удирдлага менежментийн түвшинд ажиллаж байгаа лидерүүдийг яаж манлайлагч болох ёстой юм тийм ээ, юун дээр анхаарах ёстой юм гэдэг илүү тийм албан манлайлал тал руугаа бичигдсэн гэж би хувьдаа бол бодлогийн багын. Гэхдээ би та бүхэнд энэ багшийн манлайлал сэдвийг нэг микрофон амир түүхтэй байна уучлаарай. Багшийн манлайлал гэдэг сэдвийг яг ярихаас өмнө ер нь энэ дээд боловсролын манлайлал гэдэг энэ номын бүлэг дээр яг юу ер нь гардаг юм бэ гэж товч ревю хийхийг бол хүсэж байна тийм ээ. За тэгэхээр яг хамгийн одоо бадарч багшийн бичсэн хамгийн энгийн мөртлөө ойлгомжтой тайлбараар зүгээр манлайлал гэвэл юу гэж ойлгох юм бэ гэдэг тодорхойлтыг авч үзэх юм бол ер нь нийтийн өмнө тавигдж байгаа зорилготой хүрэхийн тулд бусдад нөлөөлдөг, бидний хойноосоо дагуулдаг, урагшлах чиглэлийг нь тодорхойлдог, улмаар тодорхой ажил үйлдэл хийх итгэл үнэмшлийг төрүүлж хүмүүсийг ажлынхаа үр дүнд хариуцлага хүлээдэг ийм болох чадварыг бол манлайлал гинэ гэж ингэж бол тодорхойлсон байгаа. За та бүхэн энэ тодорхойлтыг бас уншаад үзээрэй тийм ээ. Нилээдгүй олон ур чадварууд тодорхойлтууд үйл ажиллагаанд хамарч байгаа гэдгийг харж байгаа хаа. За тэгэхээр манлайлал гэдэг энэ том сэдв маань ер нь яагаад чухал юм бэ? Тэгэхээр ер нь энэ боловсролын салбарт, за дээд боловсролын салбарт маш олон тооны ийм шилжилтүүд, өөрчлөлтүүд гарч байна. За аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгалтай холбоотой тийм ээ хөтөлбөрийн өөрчлөлтүүд, хөтөлбөрийн зах зээлтэй уялдах тэр өөрчлөлтүүд. За дипломын үн чинэгүү байдал, засаглалын хямрал. За цаашлаад одоо юу гэдэг их сургууль хоорондын өрсөлдөө. Ингээд энэхүү салбарын илүү өргөн болж байгаа. Цаашлаад илүү одоо салбар дундын нарийн нийлүүл бүтцтэй болж байгаа. Гэх мэт энэ олон шилжилтүүдийг амжилттай хийх, энэ өөрчлөлтийг амжилттай хэрэгжүүлэхэд энэ манлайлал гэдэг зүйл өөрөө их чухал байна. Тэрнээс биш энэ дээр одоо юу гэдэг нэмэ санхүү одоо мөнгө гих зүйл төдийлөн бас чухал ач холбогдолтой бишээ. Энд манлайлал гэдэг зүйл дутагдж байна гэж ингэж энэ ном нь бол ихэлдэг. За би бадарч багшийн номыг ревю хийх талаар ярьж байгаа шүү тийм ээ. За мөн энэхүү номоор өгч байгаа хамгийн чухал нэг санаа бол ер нь энэ манлайлагч гэдэг зүйлийг хүнийг менежер гэдэг хүнээс салгаж ойлгох хэрэгтэй. Энийн ялгааг ойлгох хэрэгтэй байна гэдэг. Олон ур чадварууд дээр, олон одоо үйл ажиллагааны зорилго чиглэлүүдээр ялгаатай зүйлүүдийг одоо энэ зургаар бол харуулсан байна тийм ээ. Жишээ нь бол менежер төлөвлөгч байхад манлайлагч хүн бол одоо урам зориг өгөх зөвлөгч хүн байх шиг гэх мэт. За энэ менежментийн нэр сэтгэгч Питер Дрэкийн одоо тодорхойлсноор манлайлагч хүн бол зөв юм хийдэг. А менежер хүн бол юмыг зөв хийдэг. Ингэж тодорхойлсон байна. Тэгэхээр энэ бол надаа маш их таалагддаг. Тэгэхээр бид бүхэн манлайлагч байна гэхэд ямар нэгэн менежерийн эсвэл удирдлагын албан тушаал гэхийн гэсэн илүүтэй ямар ч төвшөнд байсан альваа зүйлийг зөв чиг баримжаатай хийхэд чиглүүлэх тэрийг хийхэд манлайлах ийм үүрэгтэй байдаг гэж ойлгож байна. За тэгэхээр манлайлал гэдэг бол үр өгөөжтэй үйл ажиллагаа болохоос биш албан тушаал биш ээ гэж. За мөн манлайлагч хүний гаргадаг үндсэн 8 алдааг бол энэ номоор тодорхойлсон байдаг. Харлаган байх, хүмүүсийг одоо өөртөө хандах хандлагыг тоохгүй байх, байгуулгын уур амьсгалыг тийм ээ. За би пене авах хэрэгтэй шүү байх. Байгуулгын уур амьсгалыг хайхгүй байх, за хит мэдэмхийрэх, амжилтаа ирт зарлах, дасан зохицох чадваргүй байх, за бусдын давуу талыг дутуу үнэлэх, за дарамтлах, тоохгүй байх гэх мэт ийм 8 зүйл бол манлайлагч хүний хамгийн том
оо гаргадаг алдаа гэж. За цаашлаад номын төгсгөлд 15 зөвлөмж байдаг. Ер нь манлайлагч хүнд өгөх 15 зөвлөгөө юу юм бэ? За манлайлаг бол урлаг юм аа гэх гэхээс эхлээд маш олон зөвлөгөөг бадарч өгшийн номноос бол харж байна тийм ээ. За ингээд энэ хүү ерөнхий мэдээллийг өгсний дараа би та бүхэнд яг энэ багшийн манлайлал буюу teacher leadership гэдэг талаар юу вэ гэдэг үндсэн ойлголтыг өгөхийг хүсэж байна. За тэгэхээр профессор Жан Блондилийн хэлснээр ер нь хүмүүсийн зохион байгуулалт тийм зохион байгуулалтын хэлбэр хаана үүсэж байна? Тэнд манлайлал байдаг. За эндээс юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхэлээ нэг хүний манлайлал гэж байхгүй гэдэг юм шиг санагдав. Хоёр болон гурваас дээш ямар нэгэн багийн зохион байгуулалтанд орж үйл ажиллагаа хийж байгаа бол тэнд манлайлал байна гэж. Тэгэхээр та өнөөдөр өөрийн салбар, сургууль, тэнхим, хичээл гэд бодоод үзэх юм бол олон ийм зохион байгуулалтын хэлбэрт орж байгаа. Тэгэхээр ихтэй сургуулийн одоо альч төвшөнд манлайллын олон хэлбэрүүд байж олно гэх хэлхэн зүг баг тийм ээ. За энэ профессор Бадарч багш бол энэ манлайллын энэ бүтэц зохион байгуулалтын хэлбэрийг тодорхойлохыг бол таавчлаарай зорьсон гэж би боддог. За энэ дээр бол их сургуулийн сургуулийн орчин, сурах үйл ажиллагаа тийм ээ. За оролцогч талууд гих мэт олон зүйлийн хүрээнд энэ их сургуулийн манлайлал гэдэг зүйлийг бол бүтэц зохион байгуулалтын үе хангилж олно гэж үзсэн. Тэгэхээр миний ярих гээд байгаа сэдв бол яг энэ профессор багшийн манлайлал буюу энэ улаалгасан байгаа энэ хэсгийг ярих гээд байна гэсэн. За тэгэхээр олон улсын судалгаануудыг хараад уншаад ингээд үзэх юм бол энэ манлайлал гэдэг зүйлийг ялангуяа тэр дундаа энэ багш гэдэг хүний манлайллыг хөгжүүлснээр за би ямар нэгэн удирдлагын эсвэл одоо тий дараг зэргийн ийм манлайлал яриагүй тий яг одоо багш таны манлайллыг хөгжүүлснээр тухайн боловсролын байгууллага яаж өсөж дэвжиж байгаа юм бэ? Яаж зорилготой хүрэхэд амжилттай хүрч байгаа юм бэ? Цаашлаад яаж эрэг уур амьсгалыг бий болгож байгаа юм бэ? Сургалт судалгааны ухаа үр өгөөжийг дээшлүүлж суралцсан үр дүнг одоо сайжруулж байгаа юм бэ? Маш олон тооны судалгаа байдаг. Энэ бол тодорхой нотлогдчихсан зүйл. Тэгэхээр их сургууль дээр байгаа өөрсдөд шинжилтийг хий, ямар нэгэн зүйл зорилгын төлөө амжилтанд хүрье гэж байгаа бол багш хүний манлайллыг хөгжүүлэх ёстой гэдэг. Үндсэн санааг эндээс хэлхийг хүсэж байгаа маа. За, ер нь яг энэ teacher leadership гэж хэлээд байгаа энэ багшийн манлайлал гэдэг энэ сэдв мэн. Энэ одоо судлагдах юм байна тийм ээ. Энэ манлайлал гэдээ байгаа том салбарынхаа хаана би болсон юм бэ? Хизэнээс би болсон юм бэ гэдэг ийм асуулт гарч ирнэ. За ингээд яг уу судалгааны ажлуудыг харах юм бол албан ёсоор бол teacher leadership гэдэг нэр томьёо 2002 он нөө саяхан гэж хэлж болохоор ийм зүйл шүү тийм ээ. 2 онд Англи улсад одоо манлайлал нэг хэлбэр болж дэлгэрсэн гэж ингэж үздэг байгаа. За гисэн хэдий ч ер нь бол энэ үндсэн агуулга үзэл санаа энэ Америк, Канадад 1980-ад оны үеэс бол бий болсон. Яг эд нөгөө Америкийн боловсролын шинжилгээний хөдөлгөөн буюу Education Reform Initiative гэдэг энэ зүйл бий болоод нэгсэндээ Америк улсад боловсролыг сайжруулъя. Үүний тулд одоо багшийг сайжруулъя. Багшийн боловсролыг дэмжиэ. Их энэ санаачлалгуу гараад бодлого их зүү хувьд өөрчлөлт орж явах үеэс энэ багшийн манлайлал гэдэг зүйл цуглаар тавигдаж ирсэн байдаг бах нэ. Тэгэхээр бид бүхэн өнөөдөр бодох юм бол дээд боловсролын шинжлэл гэдэг нэлээд том сэдв өнөөдөр Монголын өнөөдрийн бидний цаг үе hot topic болж байгаа. Хууль эрх зүйн хэмжээнд үндсэн одоо бидний хаар бол тийм ээ. Үндсэн хууль маань эрх хаврын чуулнаар одоо батлагдах гэж байна. Олон шин шин одоо төсөл хөтөлбөрөөр судалгааны их сургууль болох одоо хөтөлбөр тийм ээ. Гэх мэт ийм Education Reform Initiative бол Монгол улсын хэмжээнд явагдаж байгаа маа. Тэгэхээр үүнтэй зэрэгцээд энэ багшийн манлайлал гэдэг зүйл яг teacher leadership гэдэг зүйлийг бол хөгжүүлэх шаардлагатай байна. Энийг ойлгох шаардлагатай байна. А цаашлаад энэ дээр бодлого ирэх зүйл санхүүгийн дэмжлэгүүдийг бий болгох шаардлагатай байна гэж.
ингэж харж байна. За ингээд тодорхойлтыг нь аваад үзэх юм байна. Та бүхэн бац эцэг багшийн ярианаас ч бас хараад байгаа ба ганцаараа уулын өргөлд гарахгүй гэдэг санаа байна тийм ээ. Тэгэхээр хамтаараа гэдэг. Тэгэхээр үндсэн гурван төрлийн тодорхойлтыг та бүхэнд олж ийж би бол чадлаа. За яг нэгцэн тодорхойлт бол олоход үнээр хэцүү юм байна. За тэгэхээр эхний тодорхойлтон дээр бол энэ хамт олныг өөрчлөлтөд чиглүүлэх зоригжуулах чадвар ба ямар нэгэн удирдахчгүйгээр эсвэл дараггүйгээр боссгүйгээр тухайн ажлыг хийж гүйцэтгэх чадварыг хэлнэ гэж ингэж тодорхойлсон. Тэгэхээр энэ дээр хоёр чухал зүйл гарч байгаа шүү. Хамт олныг чиглүүлэх мөн өөрчлөлтөд чиглүүлэх. Тэгэхээр энгийн байдгал зүйл өдөр тутмын зүйлийг менежмент хийж байгаа, чиглүүлж байгаа, өдөртөж байгаа гэдэг бол тодорхой хэмжээг энэ бол мандалал ихэд түүхтэй. Зорилгын төлөө өөрчлөлт нь чиглүүлэх гэдэг бол мандалагч хүний чадвар байх хэрэгтэй. За дараагийн тодорхойлтыг харах юм бол шин залуу дадлагч багш нарын хөгжилд одоо сургууль дээр анги дээрч тийм ээ мөн сургуулиас гадуурч тусалж дэмждэг, нөлөөлдөг. А цаашлаад боловсролын үр өгөөжийг нэмэгдүүлэх чиглэлээр бусдад одоо нөлөөлдөг багшийг бол мандалагч багш гинэ. Ингэж дүгнэсэн ба. Тэгэхээр бусдад эерэг нөлөөг үр өгөөжийг дээшлүүлэх эерэг нөлөөг өгдөг ийм багш гэж ойлгож болохоор байна дээ. За цаашлаад багшийн мандалал нь багш нарын хамтын ажиллагааны үр дүн юм аа. Тийм болохоор энэ коллектив лидершип гэж хэлээд байгаа одоо хамтын мандалал гэдэг энэ салбарын одоо салбар судлагчдын яг ихтэй сургууль боловсролын байгууллага дээр байгаа нэг хэлбэр байна гэж ингэж бол бас үздэг байна нэ. За ингээд багшийн мандалын хэлбэр нь тэгвэл ямар байх юм бэ гэд харах юм бол за үндсэн яг формал информал гэд хоёр хэлбэртэй байна гэж. Албан албан бус гэж орчуулах юм уу? Албан ёсны бус гэж орчуулах юм уу? За энийг бол сайн мэдгүй байна. За ерөнхийдөө формал за би солиод тавьсан байна уучлаарай. Энэ формал нь нөгөө талдаа байх хэрэгтэй байсан байх шүү тийм ээ. Формал буюу албан мандалал гэдэг маань ерөөсөө л ямар нэгэн удирдлага менежментийн чиг үүргийг давхар багш хүн биелүүлж байгаа бол жишээ нь одоо хичээлийн зохицуулагч, тэнхэн салбарын эрхлэгч те өөр одоо дэзүүлэг профессор гих мэтэр ийм байгаа бол энэ албан мандалал болно. За багшийн албан мандалал эсвэргээр багш хүн яг өөрийн хүслээр ямар нэгэн удирдлагын шахал дарамт чиглүүлэггүйгээр ямар нэгэн хичээлийг төлөвлөх, зорилго зорилтыг тодорхойлж таниулах, сургалтын орчин дэд бүтцийг одоо тааламжтай болгох, хамт олныг удирдан чиглүүлэх, зоригжуулах, хүсэл тэмүүлэл бий болгох, зөвлөх, бусдын гүйцэтгэлийг үнэлж, тийм ээ, цааш одоо дэмжих гэх мэт. Энэ үйл ажиллагаа бол багшийн мандалын хэлбэрт орно. Тэгэхээр би өнөөдөр тав, тийм ээ, өөрийн доор байгаа багшигаа хин нэгэн магадгүй сургалтын мастер, тийм ээ, нөхрийг урамшуулад, тайзруулад ирээдүйд одоо чиглэл олоход дэмжлэг үзүүлж байгаа бол энэ та мандалал үзүүлж байгаа та мандалагч багш гэдэг нь энэ хэлбэр рүү орно л гэсэн санаа байна. За энэ багшийн мандалал гэдээ байгаа зүйл маань өөрөө энэ гурван үе шаттайгаар хэрэгжиж одоо ингэж хөгжиж ирсэн гурван давлага байна гэж судлаач үздэг. За эхний давлага бол энэ 1980-ад оноос өмнө буюу ер нь л багшийн мандалал гэдэг ойлголт юм. Ялангуяа энэ боловсролын салбарын мандалал гэдэг ойлголтыг ер нь багш давхар удирдлагын менежментийн албан тушаал хашхийг л ойлгодог энэ цаг үе байсан байна. За үүний дараа бол нөгөө боловсролын одоо реформ тий хөдөлгөөнтэй уялдаатайгаар сургам заах арга зүй сайжруулах, сургалтын орчин сайжруулах гэх мэт энэ хөтөлбөр сайжруулахтай холбоотой багшийн үйл ажиллагаа, мандалын үйл ажиллагаа идэвхцэн үеийг бол хамруулж үздэг байна. За үүний дараа саяхнаас гэж хэлж болох 2000 оноо одоо сүүлээс тийм ээ гарснаас хойш гэж хэлж болох. Энд ямар давлага одоо парадигм нойлож байна вэ гэхлээр
ер нь багш гэдэг хүн зөвхөн сургалт судалгаа тийм ээ энэ академик үйл ажиллагааг явуулахаас гадна энэ сургуулийн соёл их сургуулийн culture гэдээ байгаа зүйлийг өөрчлөх их сургуулийн тэр үндсэн үн цэн үнэт зүйлийг бий болгох энийг ашиглаад их сургуулийн тэр зорилго зорилтондоо хүрэхэд чухал үр гүйцэтгэх ч гэсэн ийм үзэл баримтлал бол гарч ирсэн бүгжиж байгаамаа. За мандалдагч багш маань өөрөө юу хийдгийм бэ гэж асуулт гарна. Тэгэхээр та бүхэн түрүүн бас бичиж яаш шиг байна те ийм зөвлөх одоо тийм одоо үлгэр дуурайлт үзүүлэх гэх мэт. Тэгэхээр мандалдагч багшийн одоо хийдэг ажил жагсаагаар бичвэл маш олон болох байна. За гэхдээ ерөнхийд нь эдгээр олон ажлуудыг гурван түвшинд бааж болж байна гэж ингэж бол судлаач үзэж байна. За эхнийх нь бол энэ ер нь оюутныг эсвэл бусад хамт олон багш нарыгаа манлайлдаг нэг хэсэг бүлэг үйл ажиллагаа байна гэж ингэж ангиж үзэж байна. За үүнд бол нөлөө үзүүлэх, дасгалжуулах, хүмүүжүүлэх, сургах тийм ээ хөтөлбөрийн мэрэгчлэлтэн болох шинэ арга зүй бий болох гэх мэт. За нөгөө талаас нь хоёр дахь нь бол үйл ажиллагааны манлайлал байна. За энд бол нөгөө техникийн салбарын эрхлэгч хийх судлаач хийх ажлын гишүүн болох үйл төршний эмчил за өөр юу байдгийг тийм ээ бидний төсөөлж болох тэр бусад манлайллын хэлбэр байна. За гурав дахь нь бол энэ хамтын ажиллагаа руу чиглэсэн манлайлал байна. За энэ дотор бол тодорхой нийгэмлэг холбооны гишүүн байх, бизнесийн байгууллага, за бусад боловсролын байгууллага гэх одоо бусад стейкхолдруудтай оролцогч талуудтай холбоо харилцааг тогтоох, эрчимжүүлэх энэ чиглэлийн үйл ажиллагаа хийдэг бол энэ бол бас л багшийн мандалын хэлбэр гэж үзэж болох. За ийм гурван үндсэн зүйлийг бол мандалагч багш бол хийдэг байх нэ. За мөн одоо мандалагч багшийн хийдэг үйл ажиллагааг дараах хүснэгтэр бол харуулж байна. За энэ хажуу талд бол энэ одоо миний дотор манлайлагч багш байгаа шүү гэсэн би логог бол тавилаа. Тэгэхээр хүн болгоны дотор манлайлагч багш байгаа. А харин та бүхэн тэрийг гаргаж ирэх ямар хэлбэрээр гаргаж ирэх гэдэг нь одоо чухал асуудал болж байна тийм ээ. За нөгөө талаас сургууль өөрөө их сургууль маань хэд бүтэц орчин ирэх зүв бодлогоор таны дотор байгаа энэ манлайлагчийг гаргаж ирэх юм шаардлага бас байна гэж. За тэгэхээр багшийн мандаллыг түрүүн дээр дурдсан гурван чиглэлээс гадна мөн за удирдлага менежментийн төвшөнд ямар үүрэг хариуцлага үйл ажиллагаа хүлээдгийн үйл ажиллагаа хийдгийг за сургалтын хөтөлбөрийн хүрээнд тийм ээ ямар үйл ажиллагаа хийдэг үүрэг хариуцлага хүлээдгийг за цаашлаад хамт олны мэрэгжлийн өсөлт хөгжилд ямар нөлөө үзүүлэх сургуулийг өөрчлөх сургуулийн одоо орчин сайжруулах сургуулийн процессыг сайжруулахад юу хийдгийг за эцэг их олон нийтийн оролцоо тийм ээ сайжруулахад тэрийг дэмжихэд мандалагч багш юу хийдэг вэ гэх мэт. За мөн одоо мэрэгчлэрээ за бид бол мэрэгжлийн үйлчлэгээ нийгмийн үйлчлэгээ яриад сурчсан шүтээчдэр яг л стратеги 2030 та ингээд оруулчихсан гэхдээ өөрийн эзэмсэн мэрэгчлэрээ магадгүй устаа эсвэл хин нэгэн төр хувийн өвчлийн байгууллага тийм ээ эсвэл нийгэмлэг за магадгүй яам тамгийн газар өөрийн мэрэгчлэрээ ямар хувь нэмэр оруулж байгаагаар нь манлайлагч багшийг бол тодорхойлж болох нь за хамгийн сүүлд нь бол багшийн боловсрал буюу ирээдүйн багшийг бэлтгэх энэ үйл ажиллагаанд яаж одоо сургууль хамт болно манлайл оролцож байна вэ гэдгийг бас авч үздэг баг. Тэгэхээр жишээ нь та өнөөдөр тийм ээ танаа салбар танаа тэнхмийн адгүй танаа хөтөлбөрийн дараагийн үе чинь хин юм бэ? Таны дараа тийм ээ таны тэтгэлэг гарсны дараа магадгүй хин таны хичээлийг өөрчлөж орох юм бэ? Энэ хөтөлбөрийг хин авч явах юм бэ гэж боддог, шаналдаг. За эндээ одоо тодорхой алхам хийх гэж оролддог. За энэ л одоо миний одоо шавдаа залгамж халаадаа гэж бодож байгаа бол энэ бас л та манлайллын одоо нэг
хэлбэрийг бий болгож байгаа. Таны дотор байгаа тэр манлайлагчийг та гаргаж ишиг оролдож байгаа гэж ойлгож болох нэ. За ингээд ерөнхийдөө юу хийдгийг ойлгочихсон. Тэгэхээр яг энэ манлайлагч багш гэж хин бэ гэдэг гүрүүний асуултанд хэлүүлээ гэдэг орой тийм ээ. Би та бүхэнд сургалтын өмнөөс асуусан шүү дээ сургалтын өмнө. Тэгэхээр нэг талаараа энэ бол багш. За нөгөө талаараа энэ бол лидер. За ингээд энэ багш лидер маань мэдээж ажиглан, зөвлөн, туслан, холбон, идэвхжүүлнэ гэхэд олон функц үйл ажиллагаа хийдэг байх нь. За тэгвэл би энд Бадарч багшийн 2 номыг харуулж байгаа. За нээлттэй боловсролын төвөөс өнгөрсөн жил бол гаргасан. За эхний ном дээр бол энэ лидерийн талаар ойлголтыг маш гоё бичсэн. Тэгэхээр эндээс харах юм бол лидер хүн гэдэг бол эн лидер байна гэдэг бол өөрө урлаг юм аа гэж ингэж хэлсэн. Энэ бол ерөөсөө урлаг юм. А менежмент бол арга юм аа гэж хэлсэн байна. За тэгэхээр бидэрт нэг талаас та манлайлагч багш болохыг хүсэж байгаа бол танаа салбар дэх манлайлагчийг бий болгохыг зорж байгаа бол та тэр хүнийг урлаг сургах ёстой гэдэг нэг санаа. За нөгөө тал бодож багшийн бичсэн ахад дэд боловсролын онл арга зүй дээ багшлуун суралцсан номыг харах юм бол багш байна гэдэг чинь өөрөө бас урлагаа гэж хэлээд. Тэгэхээр үнэхээр хэцүү энэ урлагийг эзэмшихэд хэцүү гэдээ байгаа бол манлайлагч багш хоёр урлагийг хоёулангийн эзэмших шаардлагатай болдог байх нь. Тэгэхээр энэ магадгүй багш байхаас ч хэцүү. А магадгүй манлайлагч тийм ээ тэр лидер байхаас ч хэцүү ийм ур чадваруудыг та бүхнээс шаардах болно гэж. За тэгэхээр нэг талаасаа багш юм бол багшд ямар ур чадвар шаардах юм бэ гэдгийг бол саний номд маш эмх чигцтэйгээр та илчсэн байгаа. Багшд бол суралцсан дизайнер байх ур чадвар шаардлагатай байна. А заавал заадаг багш биш, сургадаг багш байх шаардлагатай гэсэн санаа. Хоёрдугаар сэтгэл зүйч байх шаардлагатай, системийн сэтгэлгээтэй байх шаардлагатай. Мөн одоо neuroscience талаас нь суралцхуу гэдгийг та ойлгох гэж. Нэгэнтээ сэтгэл зүй гэдэг зүйл дээр нэмэх нь хүн яаж сурдаг вэ гэдгийг багш хүн сурсан байх ёстой гэж ингэж үзэж зөвлөж байгаа. Мөн одоо орчин үеийн нийлсэн сургалтын шинэ технологи эзэмшсэн байх. Тэгэхээр багш талаас та тэр урлагийг багшлахын урлагийг эзэмшхийн тулд ийм ур чадруудыг бол эзэмших шаардлагатай байх нь. За нөгөө талаараа манлайлагч байхын тулд. За энд бол ихэнх багш бол одоо үйлчлэгээ үзүүлэгч манлайлагч байдаг. Тэгшин доо өөрөө үлгэрлэн дуурайж харуулж бусдад одоо үйлчлэх замаар манлайлалыг бий болгодог. Тэгэхээр энд бол доорх ур чадруудыг бол эзэмших шаардлагатай гэж зөвлөсөн байгаа. За энэ дээр бол бусад хүмүүсийг сонсох чадвар, ойлгох чадвар, бусдын бодлыг хүндэтгэн үзэх тийм ээ. За мөн одоо өөрийгөө байнга хөгжүүлэх. За энэ бац эцэг багшийн яриан дээр гарсан. За итгэл үнэмшилтэй байх. Юуны төлөө итгэл үнэмшилтэй байх ёстой вэ? Нэгдсэн хамт олонны өмнө байгаа зорилгын төлөө өөрчлөлт хийж чадна гэсэн итгэл үнэмшилтэй байх. Энийг бол онцолж хэлэх юм зөв. За ингээд бусдын хэрэгцээг хангах замаар өдөрдөн жолоо ихсэндөө хин нэгэнд юм жаргаж хийж өгөх замаар тэр хүнийг жолоодж ийм хэлбэр тийм ээ. За санаачлагтай байх за бусдад туслалцаа үзүүлэх, бусдад хөгжих, одоо дэмжих, боловсрох тэр боломжийг олгож дэмждэг байх. За өөрийн эрх ашигласаа өмнө нийтийн эрх ашигийг дээдэлдэг байх тийм ээ. За мөн бусдын эрүүл мэндэд анхаардаг байх гэсэн. Дараах чадварууд танд бас багшийн чадвар дээр нэмэх нь энэ чадвар байх шаардлагатай болох нэ гэж. За ингээд багш талаас саяны ур чадвартай байх, лидер талаас дараах ур чадвартай байх гэж ярьчихсан. За ингээд судалгаа 2004 оны ингээд судалгааны ажлыг харах юм бол ер нь энэ манлайлагч teacher leader гэдгээр байгаа хүнийг судлаад үзэхэд дараах онцлог шинжүүд илэрч байсан ба. Тэгэхээр ер нь ихэнх teacher leader буюу манлайлагч багш нь маань миний нэг зурдаг маань хайчуу.
өөрийн салбар чиглэлээр нилээдгүй бас олон жил ажилласан. Дээрэс нь багшлах арга зүй маш сайтай юм хүмүүс. Багшилж үзээгүй байгаа мөртлөө одоо боловсролын салбар манлайлал бий болгоно. Манлайлалыг бий болгосон одоо ийм хүн гэвэл бас байдаггүй байдаг бахан тийм ээ. Тэгэхээр ийм ур чадвар чухал бахан. За хөтөлбөр хичээлийн агуулгын талаар өндөр мэдлэгтэй тийм ээ. За жишээ нь одоо CDI стандартын талаар гэдэг ч юм. За боловсролын талаар өөр юм гисэн бас үзэл баримтлалтай. За гих мэд олон багш тухайн хүн байх. Тэгээ багш тал багшд талаасаа тийм ээ хүн байх чадруудыг дэлгэж харуулсан байна. За нөгөө талаараа одоо лидерт байх чадруудыг бас онцолж харуулсан байна. За үүнийг бол дэлгэрүүлж би та бүхэн тайлбарлахыг бол зорихгүй байна. Унших материалыг бол бид бүхэн танд өгөх болно. За ингээд манлайлагч багшд нөлөөлдөг хүчин зүйл авч үзье. Тэгэхээр үндсэн гурван хүчин зүйлийг ярих гэж байгаа. За эхнийх нь бол ер нь сургуулийн одоо жишээ нь танай байгууллагын орчин нөхцөл чинь яаж нөлөөлдөг юм бэ? Манлайлагчийг бий болох. Эсвэл манлайлагчийг одоо унтарч алга болох. Эсэргээрээ шүү. Сайн манлайлагчийг муу орчин бол үгүй хийдэг байхад энгийн багшийг сайн орчин бол манлайлагч болгож чаддаг. За нөгөө талаар танай хамт олонны чинь уур амьсгал, үүрэг оролцоо, харилцаа чинь бас яаж нөлөөлдөг юм бэ? Иргээр сөрөг өөр тийм ээ. За энэ дэмжигч гэдэг нь бол мэдээж иргээр яаж нөлөөлөх вэ? Сорилт гэдэг нь яаж сөргөөр нөлөөлөх гэдгийг авч үзэн. Дээрээс нь бүтэц зохион байгуулалтын хувь нэгшэндээ танай байгууллагын удирдлага менежментийн бүтэц чинь ямар байна вэ? Тэр чинь манлайлагч багшийг бий болгоход яаж дэмжих вэ? Ямар байдлаар бас сорилтанд оруулах вэ гэдгийг бол энд харуулахар зорж байна. За би энийг бол за миний цаг одоо хийж болж байгаа лээ. За миний цаг нэлээд төгсөн баг. Тэгэхээр би энийг бол та бүхэнд гэргийн даалгавар хэлбэрээр илтгэх хүсэж байна. За за би гэргийн даалгавар дээр энхүү гурван хүснэгтийг ашиглаад яаж бас багаараа та бүхэн хамтдаа ажиллаж, хамтдаа манлайлагч байж тийм ээ, хамтдаа хөгжих вэ гэдэг энэ даалгавар бол өхөр бол зорьсон. За ингээд дараах номуудыг та бүхэн санал болгоё. Яг эдгээр номуудыг олоод унших юм бол багш хүн одоо багшийн манлайлыг хөгжүүлснээр сургуулиуд маань боловсролын байгууллагууд яаж амжилт олсон юм бэ? Тэр шилдэг дурсгууд нь юу юм бэ? Багшийн манлайлыг хөгжүүлснээр багш өөрийн одоо сургалт судалгааны академик чадвараа багшийн хөгжлөө яаж дэмжсэн юм бэ? Тэ мэ? Мөн одоо цаашлаад багшийн манлайлыг бий болгосноор тухайн сургууль соёлын орчноо тэр халуун дууран уур амьсгалыг яаж бүрдүүлсэн юм яг их олон сонирхолтой мэдээллийг бол авна гэдэгт бол найдаж байна. За ингээд илтгэлийн төгсгөлд та бүхэн сая дотроо хэнийг төсөөлсөн бэ? Би бол та бүхний дотроо хэн нэгэн хүнийг төсөөлж байсан гэдэгт бол итгэлтэй байна. Надгүй хамт олон дотроосоо за мадгүй та заримдаа өөрийгөө зарим өөрийгөө төсөөлсөн ч гэж маадгүй тийм ээ. Тэгэхээр яг тэр таны төсөөлсөн хүн бол таны хувьд, танай хамт олонны хувьд, танаа сургуулийн хувьд teacher leader юм шүү. Манлайлагч багш юм шүү гэж бол хэлмээрэн тэр хүнийг улам цаашаа та бүхэн хөгжүүлэх ёстой, тэр хүнийг одоо аган дуурайх ёстой гэж ингэж зөвлөе. За ингээд ашигласан материалыг та бүхэнд харуулж байна. За миний илтгэл энэ хүрээд дуслаа. Та бүхэнд надад 5 минутын зав байгаа цаг байгаа гэж бодоод найдан багшийг ахаад 4-ний минутыг ажилтуулж өгөөч гэж хүсье. Тэгэхээр одоо та бүхний танаа бодол ойлголт хэр өөр болсон байна вэ гэдэг нь хамтдаа ахаад харъя тийм ээ. За та ресалта ахаад рефреш хийчих вэ шээ. За тий. Юу урд нь юм байсан байна те. Тий. Годоо ресалт хийчих үү. За тий. За тий. За зэрэн чинь тогш штт.
За тэгэхээр ахад асууя. Одоо тэгвэл таны бодлоор манлайлагч багш гэж хэм бэ? Маш цөөхөн, товчхон ахад бодлоо хаваалцсан уу? За код нь 96-3808. За мандалагч багш бол өөртөө болон бүлтгүн чадруудыг агуулсан бие хүн. За цэглүүлэгч, зорилжүүлэгч, нөлөөлөгч, итгэлцлийг бий болгогч. Одоо энэ маш таалагдлаа. Өнөхөөс өөр байна тийм ээ. Багийг амжилттай үйл ажиллагаа. Яг зүйтэй багийн амжилттай үйл ажиллагаа. Туслан зөвлөх, сургах, дадлагжуулах, байгууллагадаа нөлөөлдөг, хамтрагчдаа нөлөөлдөг, харилцагчдаа нөлөөлдөг чадвартай. Баярлаа, хин багш вэ? Мэдчих юмсан энэ багшийг. Бусдыг сонсогч, зэрэгцэн суралцдаг, салбартаа танигдсан, хийсэн зүйлтэй нөлөөлөгч. За энэ бас их таалагдж байна. Зүйг хийдэг, бусдад сайнаар нөлөөлж чаддаг, багаар ажиллаж чаддаг багшийг хэлнэ. За баярлалаа, энэ бас таалагдаж байна. За гих мэтлэн та бүхэн одоо бичих юм бол олон зүйлийг бичих байх. Гэхдээ саяны миний илтгэлийн өмнө бодож байсан таны санаа одоо тодорхойлт маань өөрчлөгдсөн үү? Нэгэ тус тусдаа одоо дүнэлтээ хийгэрээ. За анхаарал тавьсан явдалд баярлалаа. За баярлалаа. Багшийн манлайллын талаар сонирхолтой сайхан ихтгэл тавьсан. За дархан технологийн сургуулийн Адит профессор Батцэг багш болон нийтэд боловсролын төвийн доктор багш Цэрэн Чимэд нартай маш их баярлалаа. За тэгэхээр бид нар болохоор өнөөдөр багш хүн манлайлагч тэр дундаа те лидер манлайлагч юу, менежер манлайлагч юу гэдэг талаар нэлээд сонирхолтой зүйлүүдийг олж бас өөрийнхөө санаа бодлыг зэрэгцэлж авсан баха гэж бодож байна. Та бүхэн маань энэ дээр санаа бодлоо бас үргэлжлүүлэн бичээд ээж болж байна тийм ээ. Бид энэ ярьж байгаа хоорондоо бас энийг зэрэгцүүлээд харж байна. За тэгэхээр хоёр багшийнхаа илтгэлээс бид нар бас нэг их олон зүйлийг тунгааж бодохоор зүйлүүдийг өөртөө мэдэж авсан гэж бодож байна тийм ээ. Багш гэдэг бол зөвхөн өдөр тутмын үйл ажиллагаагаа зохион байгуулах, хичээлийнхээ үйл ажиллагааг өдөрт нь зохион байгуулдаг манлайлагч нэг талаас нь мөн тийм ээ. А нөгөө талаас нь өдөр тутмын үйл ажиллагаа сургалт, судалгаа, инновац, за нийгэмд үйлчлэгийг үзүүлэх гэдэг мэд чиглэлийнхээ үйл ажиллагааныхаа хувьд өөрийгөө нөө чадвахжуулдаг байнгын одоо дараа дараагийн сургалтанд сууж идэг ч гэдэг юм уу тийм ээ. Энэ талаар бас нэлийн тийм манлайлах үүрэгтэйгээр ажилладаг нийгэмд мөн сургууль хамт болон оюутны суралцагч тийм ээ гэр бүлийнхээ одоо хувьд хэм бүлэг манлайлагч байдаг. За өшөө орчныхоо хувьд ч гэсэн тийм ээ хамтран ажиллаж байгаа байгууллагууд хамтран ажиллаж байгаа багш нар за салбартын хин сургууль орчин одоо аль одоо өөрийнхөө ажиллаж байгаа орчиндөө бас нэгэн тийм манлайлах үүрэгтэйгээр ажилладаг. За тэгэхээр бид нар нэг сайхан үгийг мэднэ тийм ээ линкол нь хэлсэн байдаг. Ер нь бол бид байшинг барьдаг юм байна л та. Өөртөө болохоор бид нар байшин барьдаг. А тэгвэл тэр барьцсан байшин маань буцаагаад бидрийг хэлбэржүүлдэг гэдэг үг байдаг тийм ээ. Юу хэлээд байна вөхөр бид нар орчин тойрноо өөртөө яаж одоо нөгөө бий болгож би яаж гэнүү тийм ээ өрсөлж гэнүү. А тэр маань буцаад бидрийг яг л тийм байдлаар буцаад өөрсөнд мань нөлөөлдөг, буцаад өөрсний маань соёлыг бий болгодог зүйл. За тэгвэл бид нар цаашдаа ер нь тийм ээ багш бол зөвхөн уртдах одоо өөрийнхөө өөрт ногц ачаалаад авч тийм ээ хичээлэл зааж ивэл болдог хүн биш. Энэ маань манлайлагч юм байна. А тэгээд орчныхоо соёлыг түгээн дэлгэрүүлэгч гэдэг утгаар нь тийм ээ энэ бичээд байгаа бидрийн энэ олон сайхан одоо санаанууд байна тийм ээ. Энийг ингэж харж байгаа цаашдаа бид нар маань хинбэ гэдгээ нэгэн боловсролын байгууллага үрийг тарихч гэж бидрийг харж идэх учраас тийм ээ энэ чиглэлээр бас бидэрт хийх, сурах, цаашдаа чадварчлах маш олон үйлүүд бидрийг бол хүлээж идэх. За баярлалаа та бүхэндээ тийм ээ. А Черчилль хэлсэн үг байна. Сайн нөө бид байшин барьдаг, байшин бидний хэлбэржүүлдэг гэдэг нь болохоор тийм ээ. За ингээд хоёр багшаасаа маш их баярлалаа хоёр багштай эхлээд. За дараа нь ингээд нийт одоо багш нар манд гараа өргөөд ээлж дараалаараа тийм ээ энэ хоёр багшаасаа асууж тодруулах мөн одоо өөртөөхөө туршлагыг одоо хэлэлцүүлэх байвал санал байвал та хэд маань гараа өргөөд манай хэлэлцүүлэхт одоо чөлөөтэй тийм ээ оролцсон уу гэж өрж байна. За эхлээд харлаа энэ оюун цэцэг сандаг багш.
араа өргсөн байна. За багшийн маань мик нэгдэх нь багшаа. Микрофоны нэгээд асуултаа асуугаарай. Аян цэцэг санддаг багш. За нэгэд. Одоо таны мик нэгдэх хэрэгтэй багш үү тийм ээ багш. Аян цэцэг санддаг багш. Одоо та өөрөө мик нэгэхэд болох юм шиг байна. Та мик нэгээд асуугаарай. За би гар өргсөн хүмүүсийг пресентер болгосон баа өгнө. Тийм байна. Энэ нүгэн дэс ороод ирсэн байна аян цэцэг багштай. Дүгээр гар өргсөн юм болов уу? За өөр. Уянга тунгалаг багшиг. Өрөө за тэгвэл аян цэцэг багшиг. Тэгээд энэ асуудлаа шийдэж явах оронд уянга тунгалаг багшийн асуултыг хэдүүлээ сонсъё. За. Уянга тунгалаг. Үндэсний батлан хамгаалалт их сургуулийн багш байх шиг байна, тийм ээ? Тунгалаг багш. Манай сургуульд нь бас нэлээд олон удаа сууж байгаа харагдаж байна. Микрофон нэгэд багш нар оролцоорой. Энэ хитэ маань мик нэгдэх боломжтой, тийм ээ? Манай техникийн багийнхан сонсож байгаа хөх, тийм ээ? За өөрөө мик доо байх хэрэгтэй тагшаа. Харин хоёр багш маань мик нээдээ өөртөөх микийг нээж байгаа тасах уу? Нээж чадахгүй юм болов. За Ариун Болд Бүгэ Батар гэдэг багш бас орж ирсэн байна тийм ээ. За микрофоны нээх боломжгүй болчиход байгаа юм болов. Ягаад асахгүй юм болов? Бусад багш нар нээж болж байна. Нэг багш нэгэд үнэтэй болох шээ доо. Хаа гэв үлээ. Энэ бол болсон болж байна. Болсон болж байна уу? Зүгээр байна. Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна байна болж байна болж байна. Асуулт асуух багш нар маань л. За Ариун Бол Бүгэ Батар багш мик нээлтсэн байна. Тэгэхээр Ариун Бол багш асуух уу? Ярилцчихэж байна. А за би дөрөв сая уучлаарай нөө. Ерөнхийдөө нөө юу ясаар аваад хөдөлсөөр байгаа сая л орж ирлээ. Нөө юмд нь бүртгүүлэх гэхгүй юм босороод. А ер нь бол яг гол нь бол нөгөө энэ нөгөө багш гэдэг хүн бол ер нь бол бүх хүнд нөлөөлдөг байх ёстой. А оюутнч тэр ялангуяа энэ цуг ажиллаж байгаа нөх хүмүүстэй ч тэр их нөлөөлдөг байх ёстой гэдэг талаас нь илүү их санагдна гэвэл одоо яг тэр нь юу илүү чухал байх вэ гэдэг талаас илүү их чухал байна л да. Одоо яг одоо бид нэг настай багш нараа хараад ингээд энэ хүн бол одоо ингээд яг бидний арга барилны юм байдаг, бидний заа сургадаг гэдэг штэ. А тэгтээ яг нөгөө манлайлагч багш байна гэдэг нь бол өөрөө одоо ингээд бусад тухайн зүйлийг өөрөө бий болгож бүтээдэг тэр талаас нь илүү ингээ шинийг санаачилдаг ч юм уу одоо энэ сүүлүүд их яриад байж шин инновацлог байх тиймээд шинэ мэдлэгийг ингээ түгээх ингээ янз янзын одоо бид нар ингээ нэг хитэн ном дотроо л эргэлдээд байдаг юм шиг одоо бол бид нар илүү ингээ тий шинэ юмыг илүү ирж хайх ялангуяа ингээ гадаад нэг сурулж яас ч юм уу тий би ч гэсэн хичээлээ бас аль хот хийх гэж боддог л доо тэгэхээр бас тэр тал дээр илүү их байх нь чухал юм болов уу гэж бодож байна тэгэхээр яг тэр талаас нь харуул яг манлайлагч багш гэдэг талаас нь яг ер нь хэнийг юм хэлэх вэ гэж би харин асуух гал ер нь за байлаа. За. За. Ариун Бол Бүгэ Батар багштай бол санал нэг байна. За яг харахгүй шинийг ирэх хийдэг. За инновацлогч гэж хэлж болохоор энтерпренерч гэж хэлж болохоор ийм багш нар байдаг. За энэ багш бол яг харахгүй манлайлагч багш мөн таны хэлээд байгаар тийм ээ. Гэхдээ зөвхөн одоо юу гэдгийг тухайн зүйлийг шинэ сургуулийг олж ирээд авчраад ингээд дэлгэн харуулж байгаа үйлдэл байгаа энэ чухал боловч бусдаа энийгээ бас түгээх, бусдыгаа ийм болохт нь урайлах энийг одоо цаашаа сургуулийн жишг болгож өөрчлөх гэдэг нь урайлах гэсэн нь хамтаараа өөрчлөлтөө тэмүүлдэг энэ сэтгэлгээрүүл
явхан зөвлөл байна л да. А тус тусдаа шинэ судан зүйл хийгээд байвал бас үр дүндээ манлайлал болохгүй л гэж би өөртөө ойлгож байна. За баярлалаа. Ер нь бол яг тийм байна. Ер нь бол багш хүн ганцаархнаа л ингээд байх биш. Ер нь бол хамт олонтойгоо нь ерөнхийдөө өөрийн туршлагаа бусдаа ингээд харуулах ч гэдэг юм уу ингээд илүү яг манай нөгөө эцэг сургууль маань илүү бас тийм л байдаг л да. Нөгөө багш нар илүү нэг нэгнийхээ хичээл дээр орж их суудаг. Тэгээд яг юу нь болж юм болохгүй ингээд бид нар ингээд хичээл ингээд өнгөрөө явчихдаг. А гол нь бол бид нар бол бас те яг нэрээ бүүнөрөө ингээд одоо юу гэдэг авто сүүлийн үед бол хамтаараа ингээд ерөнхийдөө манлайлагч байх нь илүү өсөх юм байна гэдэг талаас нь илүү их ер нь ойлгож авлаа гэж ер нь би бодсон. За ингээд баярлалаа. За баярлалаа. Арын бол бөө батрах их засаг сургуулийн багш юм байна те. Тэгээд арын бол багшаа сүүлд орж ирсэн бол манай нөгөө вебинаруудын татгалагддаг та мэдж байгаа тийм ээ. А хажуу тал бас юугаар бичээд өгчээ бид нар хайгаа. А ну EDX-ийг идүү цэг юм нэг тайгаар ороод та энэ хичээлийг бас ингээд сонсох. А тийм би тэргээр нь орж харсан харсан багшаа. А за үзчихсэн. За дараагийн багш маань. За Батцгийн энэ багшаар үргэлжлэн байна. А Арын Балар багш би нэг нэмэлт мэдээлэл хэлхий гэж бодоод. А за. Да. Ер нь л манлайлагч багш байна гэдэг маань өөрөө бас бид нэр хамгийн гол нь биевийнээ хүндэлдэг. За мөн одоо хоорондоо одоо багш нар хоорондын итгэлцэл үнэмшил өндөр. За тэгээд нөгөө бие биендээ нөлөөлөх нөлөөлөл энэ гурвын гурвалсан холбоон дээр бас илүү их манлайлагч багш одоо оршин тогтнодог. Өөрөөр хэлбэл нөгөө талаасаа бие биенээ үлгэрлэх тэ өшөө мөн бие биендээ боломж олгодог. Хамгийн гол нь бие биендээ боломж олгодог. За нөгөө талаасаа чиглүүлдэг. За чиглүүлнэ гэдэг юм нь одоо туршлагатай багш нар маань ажлын чиг баримжаагийн залуу багштай гаргаж залуу багш нар нь эргээд түүнээсээ цаа мөн одоо мөн багштай бас мэдгүй туслах одоо зүйлх шаардлагатай энэ тохиолдолд нь одоо бас ингээд бие биенээс аж сурцдаг бид манлайлагч багш нар бас байж чадна. Ийм бас бид хоорондоо их сайн цогцох юм уу гэдэг маань өөрөө эрх чөлөөтэй тийм ээ. За тэгээд хийх индэ боломж олгоно. За мөн одоо амлсан бол амлалтандаа хүрдэг. За түүнийгээ бас одоо шанаж дүгнэж үнэлүүлж чаддаг тийм ээ. За хамгийн гол нь биендээ ташуур бол чаддаг л байх юм бол одоо манлайлагч багш бид бүхэн одоо амжилтанд хүрнэ гэж л бодож байна. Тэгээд баярлалаа. За баярлалаа. Бүтцэн илтгчтэй баярлалаа. За дараагийнх нь Ноч Бадрах Төмөрхөө өгшийг дээш нь өгөөд өгөөч. А дараагийнх нь. За баярлалаа. За. Хасай дөрлөгийг сургалж очиод өгш байна. За. Миний хувьд бол бас энэ чадвараас гадна ёсцоо асуудал бол манлайлалд бол гол үүрэг байх гэж боддог тий. Ястуу гэдэг бол багш нартаа за мөн оюутнууд өөр багш өөртөө өөрийгөө үнэлэх за тэгээд оюутнуудаа хандлах за тэгээд хамт олонтойгоо хандлагыг бол илэрхийлэх гол ойлголт болж байгаа учраас мандалд бас нэлээд гол үүрэгтэй байхаа л гэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа. Санал нэг байна. За бид бүхэн маргааш бүтэн өдөр бараг ястуун талаар ялцсан болно тийм ээ. Маргааш бүтэн өдөр гэж арай удаа хэлчихлээ. Маргааш өдөөс хойш шинэ сургалтаар. За дахиад маргааш бол ястуун бол өөрхтэй гэж үзэж байна. За ярилла маргааш ярилцахаараа орч ярилцээ. Дам манлайлж гин гэд бас тийм ээ. Хит өөрийгөө дүүлгөөд яхах бол чадвараас бас гадна тийм. Ястуун асуудал бас чухал тавигдана. Чухал тавигдана гэж үзсэн. За ярилла. Баярлалаа. За, Дэмбэрлэн юм багш өгөөрэй. Шамикас аа. За, сайн байна та бүхэнд. Оройн мэнд үргэ. За, Дархуул аймагт хөдөөгч сургуулиас ярьж байгаа Дэмбэрлэн багш байна. Тэгээ хоёр илтгэжтэй баярлалаа. Тэгээд нэг асуулт асууя. Аа, мандалттай холбоотой ингээд ер нь ингээд ажиглаад ингээд юм уушаа судлаад байхаар энэ хүрээлэлтэй их айгүй холбогддог юм шиг харагддаг. Тэнгой аа яг сүүлийн үеүүдэд нөгөө одоо аж үйлдвэрийн дөрвдүгээр хувьсгал гэж яриад байгаа энэ үеүүдэд community гэдэг зүйл маш их
чухал болсон юм шиг харагдаад байгаа. Тэгэхээр энэ манлайлалыг бий болгохын тулд community-г хэрхэн яаж тийм бүрдүүлэх ёстой юм болоо гэж бодож байна ба хоёр хэлтгчээс асуух гээд. Баярлалаа. За, хэлтгч нар маань хариулах уу? За, бат цэцэг багш хариулах уу? За, community. Байна энэ цэцэг багш. За. Хариулт нь ч юм багш. Дараа нь хариулъё. Аа, за. За, царин ч юм багш эхлэдэг үү? Тийм. За, ойлголоо. Баярлалаа. Тэгэхээр яг уу би таны асуултыг ингэж ойлгоод байна л да. Яг өөрийнхөө торж хүрээсэн хүрээлэл гэж нэг утгаар ойлгоод байна. Ингэж асуусан уу? Эсвэл ер нь энэ community буюу олон нийт рүү гэдэг талаас нь асуусан уу? За хэрвээ эхнийхээр нь одоо юу гэдэг өөрийн тойрон хүрээлэл гэж байгаа бол би бас таны зөв гэж бодож байна. Ягаад гэвэл тухайн багш өөрийгөө хөгжүүлэх тийм ээ хамт олондоо үлгэр жишээ болох манлайлал үзүүлэхэд таны эргэн тойрны хүмүүс бол чухал үүрэгтэй. Ягаад гэвэл та эргэн тойрныхоо тэр хүмүүс буюу community-гаас тийм ээ өөрийгөө хүрээллээсээ бусад хүний манлайллыг олж харж байгаа учраас энэ бол чухал нөлөөтэй гэж бол хэлмээр байна. За нөгөө талаас хэрвээ та яг хоо энэ одоо чинь ажил үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгалтай холбоотойгоор тийм ээ энэ манлайлал бас чухал болж байна гэвэл энэ бас тийм. Ягаад гэвэл тодорхой манлайллын хэв шинж маань хэлбэр маань тийм ээ энэ олон нийт рүү чиглэсэн үйл ажиллагаагаар илрэн гардаг гэж ингэж харагдаад байгаа. Жишээ нь югдгийн сургууль эцэг эхийн холбоо руу чиглэсэн гэдэг ч юм уу. Эсвэл олон нийт рүү чиглэсэн ийм үйл ажиллагаа, сайн дурын үйл ажиллагааг явуулах замаар одоо сургууль хамт олонгоо манлайлах бас боломж байна. Тэгэхээр аль аль талаараа би таны асуултанд тодорхой ингээ хариулж чадсан болов уу гэж найдаж байна. Аха. За. Миний хувьд бол ер нь аль бас энэ хүрээлэл гэдэг бас их чухал л да. За тэгэхээр бид нэр ер нь энэ хүрээллийг манлайллын хүрээллийг бид нэр бас нэг яг уу миний нэг уншижсэн материал дотор бол нэг аалзны тороор үнэлсэн юм загвар байдгийн. За тэгээд тэрэн дотор юу байдгүй гэхээр нөгөө хүрээлэл маань хамгийн гол нь хамтран ажиллаж байгаа тийм ээ. Ата багш нар за бид дотор тэр багш нарын одоо хувь хүнийх нь чадвар за нөгөө талаасаа тэр мэрэгжлийн одоо уур чадвар багаараа ажиллаж байгаа тэр уур чадвар за нөгөө талаасаа тэр сургуулийн хамт олонны багийн уур чадвар уур амьсгал тийм ээ за энэ бүгд бол одоо бүх хүмүүс тэр одоо орчинд бүрдүүлж тэр орчны хүрээлэлд байгаа бүх хүмүүст тэр манлайлах уур чадварууд нь хамгийн гол нь одоо тэр хүрээлэлдээ илэрхтээ хандлагаараа айгүй зөв илэрч явах хэвээр. За тэгээд мөн одоо хамгийн гол нь тэр хүрээллийнх нь бүтэемж нь бас их өндөр байх хэрэгтэй. За тэгээд харилцаа хоорондын тийм ээ хүн хоорондын харилцаа, багш хоорондын харилцаа, багш ажилчид хоорондын харилцаа гэдэг ийм юм бас айгүй бас энэ чухал тэр хүрээлэл дотор бас авч үзэх нь бас их зүг байдаг. За нөгөө талаасаа хамгийн гол нь цаг төлөвлөлт тийм ээ энэ асуудлуудыг бид нэр зэрэг цогцоор нь бас авч яваад ингэж чадах юм бол бас тэр багшийн тэр манлайлагч багшийн тэр хүрээлэлд шийдвэрлүүл зохих бас нэлээ олон одоо асуудлууд ингээд тойроод байж идэг. Энийг бид нэр тэр аалзны тороор бас үнэлж гаргаж ирж байгаа дайлан болохгүй аль нь болж юм гэдэг юм дээр бас дүгнэж явбал бас их зүгээр байдг юм уу гэж би бас зүгээр миний хувийн бодол шүү гэж хариулмаар байна. За баярлалаа уцсан хөшөө. За дараагийнхаа багшаа асуултанд хариулъя. Банзрагч баасан чи багш орж ирсэн байна. За багшаа микрофоноо нэг асуух уу? Аа сайн байна уу? За өтримэд. Яг хоёр багшаас нэг ганц хоёр юм асууя гэж байна. За. Энэ яг аа би хоосын сургалтын муралтанд би сууж ирсэн болохоор гадарлаад байна л да. Аа. Энэ мадарч өгч ном зөвхөн үзчих харсан учраас мэдээд байгаа. За. Тэгээ өөрөө энэ талаар зүгээр энэ дээр нь тулгуурлаад текст анализ хийгээд ихтгэл мэтгэл өчөөд явсан юм уу зөндөө байна л да. Аа. Гэхдээ энийг нь яг ингээ явчаа ярихаар хүлэн зөвшөөрдөг авдаг
тоож байгаа ч юм үгүй ч юм уу тэгж ханддаг л хандлага байдаг шүү дээ. Ер нь шулуухай хэлгээд. Тэгээ энийг одоо яаж хөргөх вэ гэдэг асуудал нийгэм тулгамдаад байгаа шүү дээ. Энэ манлайлалын баг хэлбэр гаргаж ирчээл аргауд ингээ механизм ингээл байна гэж. За биднес онд ярьж болно. Тэрний жинхэнэ өхийн ярьж байгаа дээр маш олон зүйлс байгаа юм. А тэгээ эдгээрийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр асуух гээд байгаа байхгүй юу? А дээр нь энэ засаглалтай их холбоотой байдаг их сургуулийн. За тэгээ их сургуулийн засаглал тэр манлайлалын тухайн асуудал дээр эртний грек хэм хисавд үүж үтсэн. За шинэ үеийн социологийн онд үүж үтсэн байдаг. За энэ дээр их тулгуурлал бас их чухал санаанууд байдаг гэж хилмээр хоёр багшчууд хилмээр санагдаад байгаа юм. Би яг өөрөөс юм зөв судалж үлдсэн учраас тэгээд байгаа юм. За тэгээд яаж хэрэгжүүлвэл зохих вэ гэхээр тэр арга замыг нь одоо бид нэс ийм онлууд байна тийм үү. За ийм үжил санаанууд байна гэд ингээд байдаг л. За ингээд энэ ш ойлгоод байгаа. Тэгээд ойлгоод тэндээ шаналаад явдаг. Уг нь ийм сайхан юм байгаад байдаг гэл. Тэгээд тэр ойлгодог. Тэг академик байдлаар бид нэс ч аваа хүлээж авдаг хүмүүс их байдаг л да. Гэхдээ ихэнх тэн чинь нөгөө эрс шинжилгээ хийхэд чинь хүлээ авах механизм чи өөрөө эрсдэлтэй асуудалтай байдаг аахгүй юу? Тэгэхээр тэр удирдлагууд шууд хүлээж авдаггүй юм аа. Тэгэхээр энэ дээр яаж хандах вэ гэж асуугаад байгаа гэсэн. Ойлголоо Бандрагч. Яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр санаа оноод байвал хэлэж чээ гэж чинь хоёр өгш юм байна. Баярлалаа Бандрагч. За, ёстой хэцүү асуулт байна да Бандрагч багш. Та яаж хариулъя да? За би бол сайн бас мэдхгүй тан шиг бол сайхан судалж яриагүй. Тийм. Гэхдээ яг хөө зүгээр надаа ийм бодол төрөөд ийм л да. Бид хувь хүний мандалал за эсвэл багшийн мандалал гэж байгаа зүйлийг хөгжүүлээд энэ сургуулийн интерес сайхан болгоё гэдэг үндсэн санаа байгаа. Тэ тэгэхээр яаж гэдэг асуулт. Тэгэхээр энэ альбом мандалал гэж нэрлээд байгаа таны одоо засаглал менежмент гэж нэрлээд байгаа зүйл дээр л энэ одоо мандалалч багш өөрөө очиж суухал шаардлагатай болоод байгаа шиг байгаа юм. Тэгэхээр багшийн мандалал гэдэг байгаа энэ зүйлийг хөгжүүлэхийн тулд эхлээд энэ альбом мандалал тийм ээ энэ бүтцэд байгаа тэр зүйлийг л өөрөө олохгүй бол хеди одоо хүсэл эрмэлзэлтэй сайхан сайхан одоо залуучууд мундаг багш нар юм хийгээд байдаг боловч энэ нь одоо үнэлэгдэхгүй дэмжигдэхгүй нөгөө мандал бий болох орчин байхгүй бол эргээд мөхж байгаа ийм зүйл зөндөө ажиглагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр яг харъгвал таны хэлээд байгаа засаглал гэдэг байгаа зүйл дээр би бол шилдэг мандалагчд өөртөө очиж суух эсвэл тэрийг бүрдүүлэх шаардлагатай юм болов уу гэж бодож байна. Ойлголоо. Тэр л их асуудал байна. Бандрагч гэхшээ асуулт нь бас яг уу өөрийн зүгээс яг энэ зөвлөлтөө засаглал тийм ээ засаглалын менежмент засаглалын тогтолцоотой зайлшгүй холбоотой. За гэхдээ бид нэр одоо энэ өөрчлөлт ямар нэгэн өөрчлөлт хийхэд яг уу зарим нь хүлэн зөвшөөрдөг зөвшөөрдгүй гэдэг асуудлууд байна л та. Гэхдээ бол бид нэр бас нэг аль болох одоо багш хүмүүс те нийгмийн бас нэг түүчээ давлгаа болох хүмүүсийн хувьд бид нар ямар ч сорилт байсан ч одоо төвнийг бас нэг байгаагаар нь хүлээж аваад бас чаашаа хэрэгжүүлэх яг хүлэн зөвшөөрөхгүй хүмүүс байх юм бол тэд нар тэндээ хоцроод үлдэн хүлэн зөвшөөрч байгаа нь бол одоо яг чаашаа хөгжөөд явна. А гэхдээ яг энэ дээр бол би нэг миний хувьд бол нэг юм 25-50-25 гэсэн нэг юм зарчмыг айгүй сайн ойлгох хэрэгтэй юм уу гэж бодtiin. Тэгээ энэ дээр бол юу байх вэ гэхээр багш бүр манлайлагч хүн бүр одоо тийм ямар нэгэн сорилтыг хүлэн зөвшөөрөөд хүлээ аваад тэгээ баг хамгийн гол нь баг хамт олондоо тусалдаг байх хэрэгтэй. Нөгөө талаас эсэргүүцэж байгаанууд нь угаасаа ойлгомжтой. Тэр хүмүүс тэндээсээ хөдлөхгүй. Тэгэхээр тэр хүмүүс дүншсэн тэр өөрчлөлт шилжилт өөрчлөлтүүдийг хийхэд одоо тэр хүмүүс бас туслах хэрэгтэй. А уран тэр хоцроод хойноо үлдээд гэж бодож байна. А нөгөө талаас нь бол ихийн одоо бас нэг ийм манлайлалын шилжилт гэдэг нэг ийм номон дээр бас уншиж исэн. За тэрэн дээр бол дэлхийн хамгийн агуу манлайлагч хүртэл үүнийг хийх боломжгүй гэдэг тэгэхээр бодит байдалтайгаа нүүрслээ тэр бодит байдалтайгаа дасан цогцоо цаашаа явах нь хамгийн оновчтой аргаа гэдэг. Энэ нь болохоор тэр 25-50-25 гэдэг зарчмын 25% нэхгүй юу. За нөгөө талаасаа тэр үлдээ тэр 20% та цаг зав гаргаад
тэр үлдгэж байгаа хүнээ сургаад цааш нь чирээд хамтдаа яваа гэж тийм ээ. Тэгээд эсвэл одоо 25%-аас 50% дээр эргээр нөлөөлж чадах үст тийм одоо нөлөөллийг үзүүлж одоо чадах юм бол бас бид энд гарцаас бас гарах боломжтой юм уу гэж ойлгож байна. Баярлалаа бандрагч ахшаас ихгүй бас хөндлөө. Яг жилхэн бодит асуудлыг хөндлөө тийм ээ бандрагч. Тэгээд энэ таны ярьсан сонсдоод байна. Аа тэгээд энэ батцсаг өгш. Энэ нэг гой комент яваад байна л да энэ ментиметр төр. Мандалдагч багш гэж хин бэхээр алтан гадсаад гэж юм л да. Яа тэрэн шиг л хэллээ л дээ та. Баярлалаа. За баярлалаа бандарч багш. Ер нь аль хэмиг өдөрт нь чиглүүлж одоо төрүүлж түүчээлэгч байна гэдэг бол ямар ч салбарын ямар ч мэржлийн тэ хинээч өвлсөн бол энэ нэгэн тийм хэцүү бас тийм сорилтуудыг өвнө авчирдаг. За бид нар 2012 онд анх энэ СИДЭ стандарт арга зүй Монголд нэвтрүүлэх гэж бас тухай үед өнөөдөр 10 жилийн өмнө хэмэржин тийм ээ. Нилээ их замыг ингэж туулж ийж тийм ээ. Энэ арга зүй нэрээ эн чинь хэрэгцээтэй мэн гэж өнөөдөр ч бүрэн дүрэн зөвшөөрсөн юм алхал та. Тэгээ энэ арга зүй нэвтрүүлж байгаа бидэрт ингээд арга зүй яг ингээд их уурхаагаас зөвлөгөө тэгвэл Сингапур багш нар маань бидэрт бас юу гэж хэлээд байгаа нөхөр альбан эмийг шинээр гаргаж ирээд тийм ээ тэрийг хэрэгжүүлж одоо ингэж түүчэлж ингэж юмна гэдэг бол маш их тийм хүн тийм даалгавар байдаг. Та нар ямар ч байсан тэр бүх саад бэрхшээлд тийм ээ нятарч одоо нөгөө яалтгүйгээр одоо шантрахгүйгээр ямар ч байсан тэр ажлаа хийж илээ. Хийж явах явцад хүн тухайн одоо нөгөө сөрөөд исэн тийм ээ тэрийг эсэргүүцээд исэн хүлэмж өгшнөхгүй гэдэг тэр хүмүүс маань явцад ингээ зарим нь даахдаг дийлэн шин гэж байгаа шүү. А зарим нь яг уу тэгээд гаднаа хэлэхгүй ч гэсэн дотоод тэр байдлыг хүлэмж өгшөөрсөн байдаг юм а. Та нар хийж илээ гэдэг бидрээс өмнө явж байгаа хүмүүс маань тэгж хэлдэг. Тэгэхээр энэ ганц манад тийм ээ Монголд байгаа ч асуудал биш л байна л дээ. Ер нь л хүний оюун ухаан нөгөө юм тандах хандлага юм хүлээж авах гэдэг маань ингээ бас тодорхой цаг хугацааг шаарддаг. Ихтэй сургуулийн багш нарын хувьд гэсэн өөрийн гэснэг юутай болсон мэдтэй менталити юм уу нэг юм та болцсон байдаг. Ерөөсөө бусдыг хүлэн зөвшөөрөх нэгэн дурггүй тийм ээ. Өөрийнхөө л юмыг болно. Өөрийнхөө үзэж харсан одоо хүрээндэл юмыг болно бүтэн. А тэр л маань зөв гэж үзээд байдаг. Түгэл бас бид нар бусдыг хүлэн зөвшөөрөх төрөний багшийн асуугаадсан тийм ээ. Тодорхой хэмжээгээр ёс зүйтэй байх. За тэдэртэйгээ зэрэгцээд явбал тэр чинь нөгөө ганцаараа явбал хурд юм. Олуулаа явбал хол юм аа гэдэгт л одоо төгөхгүй дээ гэж хин хүмүүс маань ойлгоо тийм ээ. Хин хүмүүс л мэдчихлээ л да тийм ээ. Ямар нэгэн зүйлийг шинээр хийхэд маш их саад бэрхшээлтэй болох учирдаг аа. За баярлалаа бандарч гүшаа нөгөө яг толгомцсон тийм ээ. Өдөр тутмын бидний амьдрал дээр байгаад байгаа зүйлийг бас хэлэрчсэн болж байгаа. Маш сайхан лекс сонсож байна би. За баярлалаа. Хин хүмүүс маань хэрэгцээтэй юм харилцан ширэлж байгаа тийм ээ. За ингээд дахиад нэг хүний сандыг аваад хэдүүлээ өнөөдрийнхөө сургалтыг хаахгүй бол хугацаа маань бас болж байна. Маргааш нөгөөдөр бас бид нүргэжлээд явна тийм ээ. Таид маань асуулт байвал бас бичгээр асууж бол бид нөгөө холбож байгаад эргээд нөгөө чатарч юм хариу өгөх боломжтой. За энэ дэш орж ирсэн байхыг бодход юм болормо 200 нөгш гараа өргөө дэш орж ирсэн болов уу гэж бодож байна. Багшаа микрофон нь нэгэд асуултаа асуух уу? Болормо 200 нөгш. Боочлагаа. За. Биш юу? 200 нөгш. Хин болормо 200 нөгш. Аа за. Аа завчлаа бол. Тгээш ороод ирсэн бахар нь. Мөнгөн сүх ширнэн. Мөнгөн сүх ширнэн багш. Бас тгээш ороод ирсэн байна. Микэн нэгэд асуугаараа багшаа. За. Мөнгөн сүх ширнэн мөх цол цэрэнд орч. Асуулт байна уу? Асуулт байхгүй наа баярлаа. За баярлалаа. За тэгэхээр багш нар маань асуултуудаа ер нь асуугаад өөртөө бас нэлээд их тунгааж бодож байгаа болоо гэж бодож байна тийм ээ. За ингээд та хэдтэй өнөөдрийн манай одоо сургалтын эхний өдрийн тийм ээ. Энэхүү арга хэмжээнд оролцоод бас харилцан ярилцаж санал болгох болцсон та бүхэндээ маш их баярлалаа. За манай маргаашийн сургалт буюу 19-ний 5 гаргийн сургалт маань болохоор багшийн ёс зүй сэтгэл зүйн чиглэлээр хоёр одоо ихтгэлтэй за мөн нөгөө EdX-ийн платформ дээр тавьж байгаа материалуудтай маань хамтраад ингээд маргааш явуудах байгаа. За багшийн ёс зүй гэдэг талаар бол шинжилгээний технологийн сургуулийн геолог уулуурхан сургуулийн профессор Шүтисийн ёс зүйн хорооны дарга оюун багш маань ихтгэл хилцүүлнэ. Та бүхэн тэрнтэй холбоотой бас санаа оноо хилцүүлгийн хэсэгт нь тийм ээ асуулт хариулт юу байна уу? Тэрэнд бас оролцох боломжтой гэсэн үг. За мөн дараа нь ерөнхий хүний сэтгэл зүй багш энэ оюутан байна уу тийм ээ бид нар чи нийгмийн одоо субъектийнхээ хувьд тийм ээ за энэ чиглэлээр болохоор багшийн сэтгэл зүйн талаар шинжилгээний технологийн сургуулийн
Бухсчин бизнесийн удирдлах хүмүүнлэгийн сургуулийн за сэтгэл зүйн багш маань оролцсон. За энэ дээр болохоор цогцлома цэлмэг гэдээ хоёр багш маань материал бэлтгэсэн байгаа. За нэг багш маань бэлтгэлээ тавиад нөгөө багш маань материал энд манай нөгөө MOOC юуны дотор маань платформ дээр маань шууд байршуулахаар байгаа. За ингээд маргаашийн сургалтын дээр та бүхэн маань 2 цагаас оролцсон. Сургалтын маха цагийг та хэд маань асуугаад байгаа шүү, тийм ээ. 2-оос эхлэх гэж тооцсон байна. За тэрнээс өмнө та хэд бас өөртөө бодох а тунгаах чиглэлээр түр үн цэрин чимэд өгч таадад бас нэ даалгавар хэлсэн тийм ээ. Ер нь юм хэлэх үе тэр талаар бас таад маа тунгаач бодоод маргаашийнхаа 2 цагийн сургалтанда очихгүй яг цагцаа орж ирээрээ өнөөдрийнхээ энэ югаар ороод ирнэ тийм ээ. Яг энэ ангитай энэ ангит нь бид тэр 2-оос өмнө за 1:40 үед их юм байна. Ангийг үнцэн ангитай бас нээчин. Нэг үнцэн ангитай яг он сар өдөртөө тавьчихаар таад маа өөрөө тайхгүй гэрийн ангитай бас ороод ирэхэд хэцээгээрээ. За ингээд өнөөдрийнхөө сургалтыг хэдүүлээ. Би даалгавраа өгөх ёстой байна ээ. Аа, цэрэмчмэд төгсөх хэлэх юм байгаа юм уу? Аа, за. За, тэгэхээр одоо та бүхэнд нийт одоо 200-аад багш байгаа гэж байгаа. Тэгэхээр энэ багш нарыг маань багт хуваасан байгаа. За, манай мэрэгчлэн ганд болгор бол та бүхэнд ямар багт хуваалсан бэ гэдэг мэдээллийг өгөх. Цэрэмчмэд төгсөн дүү хавтчихлаа. Зүгээр миний дүү байна да. Зүгээр байна. Зүгээр юм зүгээр. Ганд долгоор мэрэгжилтэн маань бол та бүхний багт хуваасан одоо хүснэгтийг бол харуулах болно. Тэгэхээр өөр өөрийн багтаа ороод за бид бол хажуу талд нөгөө channel үүсгээд багийн нэр дугаарлсан байдаг шүү дээ, тийм ээ. За тэгэхээр та бүхний би маргааш 12 цагаас 2 цагийн хооронд сургалт эхлэх хүртэл юу хийгээсэ, багаараа юу хийгээсэ гэж хүсэж байна вэ гэхлээр за би энэ хажуудлын чатн дээр 3 шиг хүснэгт одоо өгсөн байгаа. Мандалагч багшийг би болгоход эргээр болон сүргээр нөлөөлдөг хүчин зүйлсүүдийг харуулсан. Тэгэхээр та бүхэн багаараа хамтран ярилцаа. Танаа сургууль дээр энэ эргээр нөлөөлдөг хүчин зүйлээс нь яг хідэн байна. Юу байхгүй байна. Аа, сүргээр нөлөөлдөг хүчин зүйлээс нь одоо танаа сургууль дээр хэр олон байна вэ? За, энэтэй холбоотой эрх зүй дүрм журманд ямар өөрчлөлт орох магадгүй боломжтой вэ гэдэг энэ хилцүүлгийг өргнүүлээсэ гэж үсэж байгаа. Нэгүгээр бол адгүй танаа сургуулийг манлайлагч багш бэлтгэдэг энэ орчин нөхцөлийг бүрдүүлэхэд юу дутагдаад байна вэ гэдгийг илрүүлж харахыг зорж байгаа гэсэн санаа, тийм ээ. За, ингээд та бүхнийг даалгавраа өгөхдөө багаараа хамтарч хийгээсэ гэж бол үсэж байна. За, дуусах асуух зүйл байна уу? Даалгавартай холбоотой асуух зүйл байвал та хэдэн асууж болох нь вэ? Багийн хуваарлалт гэдэг гандлахур өгшийн хажуу тал тавьсан байна. Та бүхэн маань энэ Excel-ийн үснэгтийг шууд татаад авах нь байна, тийм ээ. За, аль багт орсноо харж байгаа. За, сая цэрэмчмийн төвшин тайлбарсан даалгаврыг хийх нь байна. За, тэгээд сургалт бол 2-оос. За, тэрнээс өмнө бол багаараа манай бид юу болохоор 12-оос 14-ийн хооронд гандлахур өгштэйгээ олон ярьж болох нь шууд нээлттэй байна, тийм ээ. Teams юм аа анги. За, тэгэхээр энэ анги дотроо баг багаараа жилээд орж ярилцаж бэлтчих байгаа. За, 2 цагийнхаа сургалтанд үнцэнгт орж ирэх юм байна. Асуух юм байвал асуу асуу та хэд байна? Тэгэхээр анх удаа энэ сургалтанд хамрагдаж байгаа. Тэгээд хажуу талд нь Excel файл дээр тавьсан гэдэг тэрийгэ олдгүй. Чат руу. Чат руу. Яг энэ чат руугаа ор. Чат доктор чинь гэрийн даалгавар 3 хүснэгт байна. Багт хуваалсан байна. Баярлалаа, олчлаа. Аван лоо тэгээд татаад аваа тийм арийн 3 цаг дээр дарцууд. За, мөн нөгөө сургалтын групп байгаа шүү дээ, бид нэр орж ирсэн. Тэр групп дотор маань ингээ багууд ингээ хуваацсан байх болно, бид нар дэд одоо бүлгүүд үүсгэсэн байх болно тий. Тэр өөр өөрийн багтаа ороод тэгээд хилцүүлгээ өргнүүлээд ярилцсан байна. Багийн хилцүүлэг дээр цаг зарлаж өгч байгаа юу? Цаг зарлаж өгөхгүй байгаа. Гэхдээ яг хуу би энэ сургалтуудыг явуулаад 12-оос эхлээд нэг 2 цаг хоорондоо ярилцчихвэл их зүгээр л байдаг юм байна лээ. За, хэрвээ танаа баг үсэх юм бол одоо шууд өргөжүүлсэн ч болно, тэ? А, эсвэл одоо шүнж яах вэ? А, таатайг маргааш багаараа хилцчихт манай багш нар бол баг багт нь ороод явна шүү дээ, тэ? Баг багт нь ороод юуг нь хилцүүлгийн чиглүүлээд асуулт хариулт байвал асуугаа бас ингээ явна. За, асуулт байна уу? Асуучих уу? За. Маш сонирхолтой гоё лекц, хоёр лекц сонслоо. Хоёр багштай маш их баярлалаа. Тэгээд бид манай сургуулиас болохоор нэг логин дээр 2-3 хүн одоо орцсон байгаа хгүй. Тэгэхээр яг яа гэсэн бэ? Яг яах вэ? Бид яах ёстой вэ?
За тэрийг багшийн мэрэгжил дэвшлэх институтийн багш удирдлагуудаас асуусан дээр хаа тийм ээ. За ойлголоо. Баярлалаа. А би нэг асуулт асуух гэсэн. Сайн байна уу? Энэ хоёр ихтгэгчтэй маш их баярлалаа. Сонирхолтой сайхан сургалт боллоо. А тэгээд юу ингэж асуух гээд байна л да. Энэ манлайлагч багш тэгээд гээд байгаа гэсэн тийм мандалайл гээд энэ дээр нөө ямар нэг юм кинесүүд байж болох уу? Жишээлбэл одоо ийм сургуулийн ийм гүйцэтгэлтэй ингэсэн тэгсэн учраас гэсэн ч юм уу ийм нэг тийм нэг кейс маягийн юмнуудтэй тэгээд ер нь цааштай бас ингмээр юм байна. Одоо би төвтэй л байгаад байгаа шүү дээ ер нь багш нар ялангуяа авахгүй л ерөөсөө бид нар ялгаа авахгүй л яг айтлах шилжгэл янз янзын багт хуваарлалттай янз янзын ажлын хэсэг мэсэг багт хуваарлалттай. Тэгэхэд одоо миний үндсэн ажил бишээ өөр одоо миний үндсэн ажил зүгээр багшлах ажил шүү дээ гэдэг байдлаар энэ ханддаг юмэрхүү юм байна л да. Манлайл бол илүү хувь хүний ур чадвартай холбоотой асуудал гэж бодоод ирэв. Тэгэхэд яг энтэй адилхан янз бүрийн одоо яг иймэрхүү маягаар одоо шинэ багш нар, залуу багш нар ер нь хандлах, ерөн хөгшин багш нар ч тийм хандлах хандлагатай байдаг ер нь. Одоо жишээл нэг хичээл заамгуул тэр хичээлээр л дагнаад би энийгээ сулгаа хийдэг. Өөр одоо бусад юм руу би одоо хөрөх одоо ямар ч чаддгүй ч юм уу те. Миний одоо юм сулгааны чиглэл биш гэдэг юм уу. Ийм байдлаар ингээ хандаад байдаг те. Ийм учраас ямар нэг юм одоо бас олон улсын юм кейс иймэрхүү мандалайлагч ямар нэг юм сургууль мургууль дээр хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөр тиймэрхүү юмнууд бас байдаг болоо гэж би асууж байна. Дэлгэр цэцэг гэдэг шүү байна. За баярлалаа дэлгэр цэцэг багш. Яг уу би нөгөө юунда цаг авчих болохоор тийм кейс энэ төр бол оруулсан гүлтэй. Аа тэгвэл би танд зөвлөхөд за би нөгөө PPT-г гаргаад ирээ те. Энэ номыг унших хэрэгтэй юм шиг байна. Best Practice of Teacher Leadership гэсэн. Энэ хоёр дахь номыг те. За энэ дээр бол одоо яг дэлхийн ихтэй сургуулиуд дээр энэ тийм ээ боловсролын байгууллагад тэр багшийн мандалыг хөгжүүлсэн шилдэг дуршлагуу тэр нь ямар ач холбогдолтой юм бэ гэдэг юм гарнаа. За ойлголоо баярлалаа танд. За баярлалаа. За баярлалаа. За ингээд өнөөдрийнхээ сургалтыг хэдүүлээ. Дуусгаад. Тэнцэг тогшоо. Хаа уулзсах уу? За. А батрама очно. За. Энэ бол сайн нөгөө best practices for teacher leadership гэсэн нэм чин нам ханас авах боломжтой ном ингээ тааруулж уу? Багшаа энэ онлайн байдгүй юм байлээ. Аха. Тийм тэгэхээр манад интер ном ингээд ороод ирсэн байгаагүй юу? А тийм байхгүй хаа багшаа. Тэгэхээр би бол ном нөгөө татаж авдаг сайт интер байдгийн тэрүүгээр нэг үзье интер гэж бодоод байгаа юм л да. А тэр энэ дээр шинжилгээний технологийн сургууль ер нь захиалх боломжтой юу энэ номыг? За тэрийг өстой мэдхгүй. Манай номын санч бас байхгүй юм байна. Аа за. За баярлалаа. Аа. Онгад тунгалаг багш Excel дээр нэр байхгүй юм гэж байна. За учрыг нь олж өгөх юм байна тийм ээ. Бүртгэлтэй үү тийм ээ? Онгад тунгалаг багш. За ган долгоор мэрэгжилтэн утсаа чатан дээр үлдээгээрэй. Ямар нэгэн бүртгэл нэр байхгүй асуудал байх юм бол аа ган долгоор мэрэгжилтэн дээр ярина уу. За. За хэдүүл асууж дууссан бол дуусъя та тийм ээ.